자, 갑시다. 진짜. 자, 저리. 이때 폭스 되노. 빡빡. 이때 폭스 하라고 했나 돼? 어떤? 어떤? 지인 얘긴 좀 아, 치고 왔다. 있었지. 이스테 치기 독한 히. 뭐또 되게 방향이 얘기했어. 히트는 뭐였어? 두부리 이제 저거 잘할 때 임신데. 많이 기다려, 비티 많이 기다려. 두부리 자, 두부리 이 임신데 말다. 빠스다, 폭스. 아, 됐다. 자, 히트코. 자, сайн байцгаана уу их мөндөд үзэгчтэй. Манай хосын жор нэвтрүүлэг маань эхэлж байна. За тэгээ хосын жорд маань болвол бид хоёроос гадна за бас гайхалтай сайхан хосууд маань зочноор оролцдог байгаа. Тэгээ хосын жор маань болвол хоёр талаасаа хоёр хос маань болвол ингээд бас хамтдаа жорыг та бүхэнд хүргэдэг байгаа. Тэгээ хосын жор нэвтрүүлгийн маань олон сайхан хосууд хосороо үздэг. За дээрээс нь бас ганц би усуд маань тэнчэнээс дурслах судалгаа бас үздэг байгаа. За ингээд нэвтрүүлгээ эхэлснийг та бүхэндээ мэдэгдэж байна. Энэ удаа гайхалтай нэгэн хос болвол за Австри Вен хотоос холбогдоод байна. За энэ өдрийн мэд төргийа. За сайн байна уу? За сайн байна уу? Сайн байна уу? Өөртөө ихлээр танилцуулахгүй юу? Тэгэл яриа гаргах үү? За бид хоёрыг Төвшин Баяр гэдэг дөлгөө гэж хоёрыг хин гэдэг вэ? Төвшин Баяр уучрал. Оо за яг бас адилхан гэдэг. Яг хоёр дахь тохиолдол нь хоёр Төвшин Баяр. Одоо нэрээ солиулах гэж байгаа удахгүй дүлгөөм болгоо. За. Тэрийгэ төлөвлөсөн байж байгаа. За. За тэгээд танаа наагур чи сонир сайхан юу болж байна? За тэгээд цаг агаар хэр байна? Тэгээд байгаа байгаа нөө орчныхоо байдлыг нэг жоохон мэдээлэл өгөхгүй юу? Одоо жоохон хүүтэн болж байна. Тэгээд хүүтэн тэгээд ер нь наагур чи гэсэндээ ойрлцоо байдаг баха. Айгу бүүдгэр наргуу шүү дээ. Манай монголч айгуу гоё нарлаа гэнд өвөл ер нь нар үзэн гэж баг байхгүй дээ. Цас бас үзэхгүй баар гэлж. Тэгэл айгуу найтан. Аа. Жон чиглэг өөр ажилтай гэж юу? Тийм, айгуу чиглэгтэй. Тийм, чиглэгтэй, чиглэг. Тэгээ яг уу нэг айхтар бол хүүтэн биш. Тэгтээ айгуу жиндүү. Тийм нэг найтан чиглэгтэй. Тийм саарал. Саарал. Нар жоохон дутмаг нар их үзэхгүй байх. Сүүлийн хэдэн жил бас их цас орхоо болчихлоо. Уул нь бол их гой цас ороод идэг байсан. Нэг цас орхороо айгүй их цас ордог шүү дээ. Энд ч гэсэн орчхороо дороо буцаа хайлчих юм да. Бороо ороод нөгөө цас нь хайлаа тэгээд. Австри Вен хотод ер нь австрич ер нь хэдэн жил болж байна. Вен хотод очисон цагаасаа эхлээд амьдэрсэн үү те. Одоо очисон тэр түүхээсээ нэг жоохон хуваалцахгүй юу? Би болохоор ирээд 9 гаруун жил болж байгаа. Аа, төгөө болохоор надаас нэг жилийн хань ирсэн тий, 10 онд ирсэн. Тэгээд 8 жил гаруун болж байна. Тий, 8 жил гаруун болж байгаа. Оюутан? Тий, хоёул анханасаа л Винд ирсэн. Оюутнаар, Виний их сургуульд оюутнаар ирсэн. Тэгээд би болохоор эдийн засгаар манай хүн болохоор хуулиар төгссөн байхгүй Монголд хуулиар бакалавр эчээд одоо магистр. Магистр хичээлүүд нь дууссан. Магистрийнхаа ажлыг одоо бичих болцсон. Би болохоор нэг төгсдгөө. Коллеж дууссаа. Хүн Винийг сургуулаа. Манай их сургуулийн тогтолцоо амар өөр юм байлээ. Манай Монголын Тэрэнд олж авах уучраа олохгүй байсан. Тэгээд надад бол ерөөсөө гэр бүлийнхээ ажгаар, ажлын ажгаар их сургууль бол айгүй тохиромжгүй санагдаад болоод тэгээд дээрэс нь бас нөө эдийн засгийн мэдлэггүй болохоор ихе коллеж төгссөн дээр юм байнгээд коллежоо төгсчөө. Эдийн засгийн чиглэлээр коллежоо төгсчөө. Тэгээд одоо болохоор манайхаар болохоор санхүү эдийн засгийн дээд сургууль гэх юм уу?
дээд сургууль нь болохоор яг манай монгол шиг системтэй юм билий. Яг ингээ 10 сургууль ангитай анги нэг 40-50 хүүхдээ группээр ороод нэг 10-20 хүүхдээ групптэй. Тэгэхээр надад бол тэр нь арай яг л монгол сурж байгаа юм шиг тийм арай хамт олонтой. Тэгээд төгсөхөд бас арай хурдан 3 жилийн дотор төгсөж чинь. Тэгэхээр бас арай хурдлуулах гад. Дээд сургууль санхүү эдийн засгийн дээд сургууль юм уу? Тийм. Бас эдийн засгийн чиглэлээр бизнес удирдлагаар сурч байгаа. За тэгвэл оюутан хостой бол ярилцж байгаа гэж ойлгох юм ба шүү, тий. За. За одоо нэвтрүүлгийнхаа үндсэн асуултанд орё, тий. За та хоёр минь одоо танилцаад нийлээд хэр удаж байгаа вэ? Хэдэн жил болж байгаа вэ? Тэгээ бас танилцсан түүхээ бас бидэнд хуваалцахгүй юу? Яаж танилцсан бэ, тий? Анх одоо би Винига харсан гэвэл тэр жил нэг 1999 онд анх би Винига харж ирсэн. Ааха. 10 жилдээ манай ангид улирж орж ирээд. Дээрээс улирж орж ирсэн шиг үү? Дэвшиж гээ. А доороос дэвшиж орж ирсэн юм байна. Аа за. Тэгээ манай ангид анх орж ирээд тэгээд би Винига харж илаа. Би Винигаас чинь намайг анх харж ирсэн гэж ярьдаг юм. Тэгээ. Тэр яг банк чинь 7-р анги байсан. 7 байсан уу? 7 байсан. Тэгэхээр нэг анги чинь 32 моёр хүүхдтэй байлаа шүү дээ. 35 мөө. Манай анги чинь 36 хүүхдтэй байсан уу? Тэгээд их анзаардгүй байлаа. Ямар хүүхдүүд ангид очиж олон хүн яаж би нэг танилцуу? Атаа яврэ. Би ингээд тоглоом юм байна. Хинтэй жаарсан ингэж яриад байдаг байхгүй. Одоо би бүр сүултээ аанти би гуйц суусаа. Та толгойр ангитай бол яг нэг ангид олж орч ирсэн. 6 дугаар ангитай болохоор манайх ч нөгөө нэг анги бүрдүүлж ирсэн нэг юм шин сургууль юм уу те. Төгөө болохоор тэр сургууль чи 4 дугаар ангитай очсон билүү? Төгсөн. 4 дугаар ангитай очсон. Би болохоор баг сургуулаа өөр сургуульд төгсчөөд 6 дугаар ангитай тэр сургуульд очижсэн баг. Тэгээ 6 дугаар ангитай болохоор хоёр өөр анги жаа. Төрч шилэнгийн шүү дээ нэрэ. Хоёулаа шилэнгийн. Шилэн тий шилэн аймгийн Скватер сумынх. 4 дугаар 10 жил. 4 дугаар 10 жил гэхэд сургууль бид хоёр танилцсан багхгүй. Тэр одоо гүнзгийрүүлсэн сургуультай сургууль гэж нэгжжээсэн анх. За. Тэгээ 6 дугаар ангитэрэнд нөө нэг 4 төгсөж намайг 4 3 төгсөж байхад анх хүүхдүүд эсэлтээр авчээсэн санагдах юм. Одоо энэ төрлийн сургуулиудаас нэг одоо гүнжгэрүүлсэн сургууль юм чи арай гайгүй сурлагтай юм уу гэхдээ 3 дугаар ангийн хүүхдээс сурлага мурлага нэг сайн мууч гэж юу ах вэ тий? Тэр яг нэг гүнжгэрүүлсэн болохоор шалгалт авч ороод тэгээд дөрөвдөө нөгөө нэг шалгалт өгөөд тэнцээг хүүхдүүд нь 7-оо та зур шалгалтгүй болсон үед нэрж орж ирсэн тийм юм байна. Ямар аим. Аа нот тест би дөрөвдөө ороод манай хүнд 7-оо та орж ирсэн юм аа. Би 6 дугаар ангид орсон. 6-аад орсон юм байна. Шалгалт өгж орж ирсэн. За тэр аах вэ? Одоо тэгээ 6 дугаар ангид төгсөөд гүнзгэрүүлсэн сургалтаа гээд ингээ ангид хуваагдчих байгаа аахгүй юу? Математик, физик, хийм, биологи, нийгэм, хэл гээд. Тэгээ төгөө болохоор угаасаа багаасаа нөгөө хуйлж олно гээд. Яг нийгмийн чиглэлээр явах гэхээр тэр ангид ороод аа. Би болохоор бас угаасаа хэлээр явах ингээд Орсид энтрэ нөгөө конкурс ингээд хэлээр орно гээд хоёулаа тэр ангир орж исэн. Тэгээд анх 7 дугаар ангитай танилцчихсан байхгүй. Тэрнээс бол яг 6 дугаар ангид нөгөө анги мангит нь бол нөгөө жоохон хөөгтөд болохоор их мэдхгүй ш. Би бол нэг сайн мэддэг байсан. Гэхдээ ер нь бол яг аамир сахилгагүй, махилгагүй, хөдөлгөөнтөө мөдөлгөөнтөө нөгөө сургуулийн хөөгтүүдийг мэддэг ш. Нэр мэрийг мэдхгүй ч гэсэн ер нь бол хараад бол нөгөө ангид ийм нэг хөөгт байгааг бол мэдчихсэн. Тэгтээ бол их аамир сайн мэ хайртай байртай болоогүй байсан. Одоо сүүлийн үед ингэж л яриад байна. Хөөрчлөгдөд байна. Тэ. Би тэр ог нэг ингэсэн. Тайлыг анх танилцсан түүхийг анх бивэн хараад тий ямар мэдрэмж асуулт тэрийг ярих асуусан чинь хоёр сургуулийнхаа танилцуулгыг бол бүр яг хийлээ. Арай жоохон дэлгэрэнгүй амжирлаа яриад. Тэр сургуулийн хасын жорд бол бас яг нөлөө байгаа ах л да. Тэгтээ бол за яг зөөр анх харсан тэр юм уу да тэрийг л сая яасан арай жоохон дэлгэрүүлээ хийчихсэн. Яг анх харсан шүү. Хайр дурлал үүсснийга ярив тийм. Да, энээр яа дүүлэр. Би одоо би ямар би ихлэ сайн болсон. Тэгэл 7 дугаар ангитай нэг анги болоод хоёул одоо нэг ангийн хүүхдүүд чи би энийгаа мэдээс тэгэл жоохон ингээл тэ одоо юу гэмтэй болсон. Би ерөөсө энэ над ерөөсө тэрийг хилдэггүй байхгүй. Би ерөөсө одоо ингээл тоглоомор чим шиг юу чим шиг ингээл надад айгүй сайн байсан гэл би тэгэр ааха тийм гэж хаад итгэв. Одоо өнөөдөр сонсөй. За өнөөдөр сонсөй хөвшөг. Тэр юу яасан юм аа? Тэр хийвгүй. Нэг юу яахгүй юу?
Манай нэг эднийхэн шар таван дахь хөрт байдаг гэсэн. Би тэгээд сургууль руугаа явж исэн чи алин барьцсан явж яхад би харалгүй мөргөж унгаагаад. Алим нь асгараад гэж. Алим нь асгараад. Тэгэл жан жан гэлээ. За за одоо тоглоом цаашаагаа. Хөөе. Өөр яг жинхэнэ. За би ирлээ. Би болохоор нөө 8 дараа ингэж чи ингээл нөө хүүхдүүд би эндээ сайн болж молоод үерхэл мөн ихэл яриад хэлдэг шүү дээ. Тэгээ тэр үед болохоор яг сайн байна гэдгээ мэдсэн баггүй юу? Ангийнхаа хүүхдээ сайн болсон гэдгээ мэдсэн. Тэгээ сүүлд нөгөө би чи яг тэгэхэд өдрийн тэмдэглэгээгөө бичдэг байсан юм а. Тэгээд 7-р ангийнхаа өдрийн тэмдэглэгийг яг сарсан чинь 7-д болохоор нөө өөрийгөө сайн байна болсон гэдгээ мэдхгүй нөгөө тийм юм мэдхгүй л явсан юм шиг байна. Тэгээ өдрийн тэмдэглэлээ уншсан чинь л амарч байсан манай ангийн төвшин баяр тэгсэн. Манай ангийн төвшин баяр гэж бай. Төвшин баяр гэх баахан бичсэн. Тэгээ сүүл бодох нь ер нь 7-р ангитай бол айгүй сайн байна болсон байсан юм шиг байна. Тэрийг нөгөө нэг жоохон болохоор мэдхгүй ер нь үерхэл сайн байна. Юу нэг юм гэж юу яадаг мэдхгүй болохоор яг өөрийгөө мэдхгүй аа 8 дараа ингэ болохоор ангийн хүүхдүүд ингэж яриад би тэрнээс энэ цаа ингэ тахаар яг нөө мэдээд яг төөгий сайн байна гэж маа нөө төөгий гэдэг байхгүй юу манай ангийнхан ч гэсэндээ төөгий гэдэг тэгэл төөгий сайн байна гэж яг мэдэж эхлэв 8 дараа ингэ бол яг сайн болсон амир мэдсэн тэгэл нөө анхны хайрмаар гэж амир ярьдаг хэсэн шүү дээ 10 жил ч юурээсөө тэгэл яг анхны хайрмаар гэж шүлэг мүлэг зохиогоод ёо одоо тэр шүлэг Айгуун шүлэг зохиосон байдаг шүү дээ. Бид гэх юм бас их шүлэг мүлэг бичдэг байсан. Тэгж жаад бичдэг байсан. Тэгж хүн болгон бичдэг байсан байлгүй дээ. Нөө дурсан хүн болгон шүлэг чиж үг байдаг шүү дээ. Би нэг юм цинхэр дэвтрээр дүүрэн шүлэг бичсэн байсан шүү дээ. За. Их нэртэй зориулаад. Оо за. Одоо тэр үед ангийнхаа охин зориулаад тэгээд янз бүрийн шүлэг бичиж өгдөг. Одоо тэр дэвтэр манаас алга болцсон. Тэгж жаад би нөө нэг тэр үечи их очиж нөө ном гууж авдаг байсан. Аха. Бага мөртлөөс бага номоо очиж гууж авна. Надаа байдгүйгээд. Тэгжэл их уулздаг байла. Тэр одоо уулзхал гэхүү нэг харчаал харддаг байсан багтаа одоо номоо аваад. Тэгээ гэртээ очиход уншихгүй зүтэ тэр номыг. Юу гэж уншчихсан чи даалгавар маалгуурч хийхгүй шүү дээ. Тэгэхээр зүгээр бодоол гэврээл ингээл яагаад гэдэг гэсэн үг. Аа байжгаад очиод хаалгын тогшин аав ээж мэжин тайлангууд нь учрал байна уу гэд. Байна гэд. Тэгээ дуудаал тэгэл зараад явна. Чи надад тийм нэг номыг өгч байгаа ч гэд. Тэгэл өгөн гоот нь тэгэл яваад гэн доош бижгэлгүйгээл. Тэгэд тэгж жаал нэг ангийнхан мангийнхан чи нэг орой морой бүгдээрээ бөөнөрөө нэг дими тэнэх маягтай байдаг шүү дээ. Нэг тэгж мэгж жаал их яасан баг тэгэл аль болохоор нөө юу байх гал хөвчөөж мөгжөх гэж хэд юм уу нэг тийм л арга хэрглэж исэн баг тэгж жаа би нэг битээр нэг ангийнхантайгаа юм ярь зууж байгаа салж яваад би гэрлүү нүргэж яваад орцонд нь би нэг гуйжилаа аа надад үйлчээ гэдэг нэг дахвар гэлээ яг хоёр дахвар бид нэг ч хоёр дахвар тэгээд нэг дахвар хоёр дахвар хоёрын голт нэг юм юм байсан хоогай юм Тэгээ би орцроо нэг байрлуун дөхөж ирснээс хойш бодоод явахгүй юу? Одоо яг гоёх уу яах вэ гэлээ. Тэгээ за юу гэж хэлэх үгэл тэрнгээ нөгөө нэг юм ч ярихгүй заяа хажууд нэг гээл нөгөөтгөл бодоод яваад байгаа ш би за орцныхын тэнд очиж байгааг хэлэх үү хаалганых нь гадаа хэлэх үү хоёлоо үерхий гэж хэлэх үү юу гэж би чам сайн ч гэд хэлчих юм тэгээд Тэр би бодохгүй юу? Сайн гэж хэлчих юм бол надад хариу ирэхгүй шүү дээ. Аха, гээл гэрлэг оочвол тэгээд дуусаа явчих тийм шүү дээ. Тэгэхэр чи ямар ч юм хариу авах л юм хэлэх хэрэгтэй байна маа гэж бодож байгаа л. Яг нэг хоёр давхрын голдон нэрэл эн чи яг ингэ энэ бас жоохон ханд авцсан шүү. Аха, за. Гэрлэг ой удаа орж шүү. Аха, за. Явд нь удаа ашраа. Тэгэхээр за энэ надаас нэг гоё сюрприз л хүсээд байгаа юм байна. Тэгээ би хэл гарнаас нь байж хэлэхгүй. За. Учирлаа хоёлаа үерхий гэдэг. За. Тэгсэн чи юу гэж хэлсэн юм нэр? Амар хурдан цаа гэсэн шүү дээ. Тэгээ тийг хэлээ. Тэг тэр бас их сонио. Тэгээ тэгж хэлчихгүй та айгуул гэрлүгөө гүүж ороо би гэрлүгөө гүүгээд хайрцсан баха. Хэцүү нэрэ тэгсэн тий. Шууд хариугаа хэлээ. Тэгээ шууд Тэгэл маргааш нь шууд намайг өглөө нь хичээл рүү явахд шууд манай гэрээр дайрж ирэл. Тэгээд өдөр болгон цаг хичээлдээ явсан. Тэгэл бараг жилнээсээ алтын ясны үйлчилж юм хийсэн. Тэр үйлчилчдээ хичээл руугаа цаг явна. Тэгэл замдаа бараг юм яаж юм байхгүй зүгээр ингээл хичээл хийдэг байсан баг. Хэл ингээл цаг явж байгаа л Тэгээ нилээ сүүл рүүгээ хөдөлч мөдлсөн байгаа. Хөдөлгөхөөр л гараар халууд үгээд өвөл мүүж амар хөдөн байсан шүү дээ. Бид нэг жоон баг тий.
сургууль руу явахгүй ингээд цантцаад очдөг байсан. Тэгээд гаднаа цантцсан мөртлөөсөө биш дотроос халуу цаас. Ну гарнаас нь барьсан чинь амар халуун юм шиг санагдаал. Даарч марж мэдхгүй гар мар гэл нөгөө хөдөлж яваад гар мар даарцсан үр хэнт нэгсэн ч гэсэн бүрийгэ л яваад дааш үр хэнт хөдөлгөхгүй. Тэгэл гэрт орж ирэхээр гар бүрстэй амар даарцсан. Гэл фарм дээрээ тавил гар. Тэр тухайн үед одоо ингээд яг тойрыг яг 7 8 дугаар ангид үерхэж байхад тэр мөчд одоо яг ингээд одоо ингээд ярихад хамгийн түрүү бодогцсон үйл явдал гэдэг юм. Хамгийн түрүү орж ирдэг үргэл сэтгэлд хоногшиж явдаг тэр үйл явдлыг хуваалцаач тий. Одоо ингээд би ингэж бодоод байдаг байхгүй юу? 80 оны тий бид нэр ингээ үерхэжсэн тухайн үед 10 жилдээ үерхэжсэн үерхэл одооны хүмүүс үерхэл хоёр бас нэг арай өөр байдаг юм шиг тий бодож байгаа бодоод тий ядчил тий фэйсбүүкээр таарчмаар бүх юм хад өөр болсон учраас үерхэл өөр өөр болсон. Тэгэхээр яг ингээд одоо ингээд тэр үеийг дурсахаар хамгийн их сэтгэлд хоногссон үе төвшөөд юу байдг уу уучрал юу байдг уу тий орц ерөөсөөр орцонд л айгүй холддог гэсэн чинь тийм. Тийм л ахта би юу л тэгж одоо орцонд одоо охинтой уулзах гэж очиорч гэдэг юм одоо нэхнэртэй уулзах гэж очиод тэгэл тэнд чинь 2 цаг 3 цаг ээж аавын дуудаж загинж оролцсон тэнд бүтэн хэмжээний кино тоглолт байсан. Ахаа. Би бол тэгж бодоод идэв. Зураг хийсэн юм шигтэй бүр дэлгэр. Хөвжөлтэй л байх ёстой гэж боддог байсан уу? Би өөрөө эсвэл тэгж бодоод исэн үү? Тэнд би 2-3 хайртай кино бол нэг өөрөө гаргаж исэн юм хаа. Яаж чад манай сургуулийн захирал яг эдний 3 давхартна. Ахаа. Тэгэл өөрөө зогсож юм. Тэгэхээр л манай захирал өрөөд ирнэ. Үу калам хагч шүү дээ. Захиралд орж ирж байгаа мэдээл. Ахаа. Тэгэл захирал ирэхээр яагаад тэгдгийг ингээд нөө шатаа чөлөөлө хан налаад. Хоёулаа тэр чин зүгээр л хүн зүрөөл явчих зүрөөл явчих шүү дээ. Тэгэл тэгэж их л хүндэтгэл байсан юм уу? Сайн байна уу гэхшээ гэл тэнгууд аа хүүхдүүд зогсож гин үгээд тэгэл дэшегээ орч ин үнхэлсэг ахаддаг ус би захирал ороод ирэхэд гим хийц юм шиг. Тэ захирал орж ирэхээр их айдаг байлаа. Ээж нь дуудахаар их айдаг байлаа. Аха. Манай хатан мэрч их чанга дуутаа ихгүй. Аха. Араач гэл дуудана. Тэгэхэр нь би амар ууралж ил гэж боддог байсан. Тэ би сүүл нь ихнэр болсон нөхөр болчоод би ээжэд хэлчихсэн. Та хэр яах гэдэг 10 жилд үерхэж нөхрөлөөд ингээд сайхан охинтой ч суух гээд байхад тэгээд уурлаад идэг байсан гэнэ. Ааха. Тэгэхэр л манай хатан мэрч тастаас нөхрөл өгдөө. Яана юу гэж уурлалт юм бэ гэнэ. Ааха. Зүгээр ороод ихэл дуудаа штэ чи харахгүй юм гэр мэрт ороод уулзахгүй гэдэг. Яаж болов. Тэ. Би нэг удаа эднийд би орж нэг давтлаг хийжсэн штэ. Аа за. Хоёла нөө 8 дараа амт төгсөгч нь улсын шалгалт өгдөг штэ тэ. Тэгээд яа би л хичээлээ хойлоо өглөө нь хичээл дээр ярь. Тий, хичээлээ ярьчаад монгол хэлнийхээ шалгалт нь бэлтэнгээд хичээл дээр ярьсан байсан байхгүй юу? Манад ирд бэлдэм мэл тэгээд чичнээ үерхэж байгаа ш. Тэгээл бас нөө най зөндтэйгээ хичээлдээ бэлдэж байгаа байхгүй юу гэж. Тэгээл ороод ааста гэр мэрээ цэвэрлээл стандартлал. Тэгээл ээж би нэг юм гоё гэдгсэн чи юу гэдгсэн чи би төөгтэй зөв хичээлээ бэлдэх гэсэн чи тийм баха бүрддэг гинт орж ирэл хавар ялцсан юм. Тэгээл амар сүртэй бэлдсэн амар хоол моол хийгээл гэр мэрээ чинь надалаа тэр давтлаг амар худлаа давтлаа. Би нөгөө нэг цугл байх нь гоё санагдаад ахгүй надаа. Тэгэхээс үүш яг өрөөнд нь ороод хаалгаа хаагаад ингээр чинь бас амар айд юм билээ шүү дээ. Нөгөө нэг заа даав нь ороод ирэх үүтэй ээж нь ороод ирэх үүтэй тий. Биш нөгөө ороод ирвэл ингээд сонин байдалтай байж явах үүтэй хичээлэл хийх хэрэгтэй байл тэгэл нэг худлаагаас хичээлэл яриад исэн баг би тэгж одоо ингээ ойлгосон ч юм уу ойлгоогүй ч юм уу би ч ихсэн бас яг санадгүй ш яг юу бэлдсэн бэ гэдгээр аа би тоод нэг гоё мэрч хөө нэг ингэхгүй юу би тоод ч анх миний одоо гоёс өдөр 6 сарын 24 байдаг байхгүй юу аа за аа тэгж байгаа би тоод үерхэ жил болоод тэгсэн чинь би нэг нөхөн үрчгөө сургалт мургалтанд суугаад нэг сургагч багш магшгээ цусан дээр очиж хичээл заахгүй юу за Тэгээ манаас Илэнгийн төвөөс 20 хэдэн километрийн цаана байдгийг нэг цуслан байдаг байхгүй гүннүүр гээд тэнд очиод хичээлээ заачаад тэгсэн чинь яг 24 болоод тэндээ нэг хонлоо хоноогүй ч гэдэг. Тэгээ буцгасан чинь машин олтдгүй 3 дөрвөлээ. Тэгээ нөө 24 чи яг нөө 1 жилийн ой болохоор чинь бас нэг гоё тэмдэглэн гээд чи гоё үзлээ. Машин олтхгүй бид 20 хэдэн километр алхаад иржсэн шүү дээ юуруу. Эднийх рүү төв рүүгээ юу? Тий. Гараа очсон байх. Тэгсэн чи зам бороо ороод тэр чинь нөгөө нэг хилийн одоо алтан болог байж шүү дээ нөгөө хилтэй. Тэрнээс жоохон цааш явбал байдаг цуслан байхгүй юу? Аа. Хилтэй ойр. Тэр төв замаар тий.
Би амар алхаад бороо моронд нороод би шидгэж яг хайр дурлын төлөө явж байгаа шүү дээ. 20 км хэр удаан ч явсан мэдхгүй. Тэгэл би амар баатарлагаар очиол хаалгыг нь тогшоол ээж нь тайлал очиол байна уу гэдгсэн чинь ахын хорго бууц их гэд явцсан. Тэгэл би амар гомдсон шүү дээ. 20 км алхаад ирж явах тоо. Тий би чи бороо моронд нороод тэгж өстой. Тэгээ яаж тийш бас бодоод байгаа шүү. Чи одоо тэр нөө сургалч нь дуусан юм уу? Яаж ирсэн юм ирсэн хэрэг нөө алхаал ирлээ мэлээ гэхдээ тэр чинь ч гайхам нь шүү дээ. Хүүе тийм холоос яах вэ магад тэгж мэж би бодож явж байгаа шүү дээ. Тэгээд томроо юу ч болоогүй юм шиг тийм. Оо харин амар салам ноцтой оо харин жоохон бороор тийм ухааны юм. Тэгээ амар баатарлагаар хүрээд ирсэн чи ахих руугаа бууц их гэд явцсан гэд тэгээ би гэрлэг байсан шүү дээ амар уурлаа. Тэгээ маргааш нь яаж ахих руу нэ авах вэ? Тэгээ маргааш нь уудаж байгаа. Одоо ийсэн бол шууд мессенжерээр бичээл тий. Тэрхүү хоо. Тэр үед чинь нөгөө хаа. Одоо бол бас нэг учиртай тий. Утсан байхгүй бас. Тэр үчи гэрлэг байгаа чи гэрийнхээ утсаар л ярил ярина шээ. Тий. Тэгжээд айгүй болоод оройн манаа ярьсан бахалтай өөрөө нөө гэртээ ирээд ээж нь ирсэн гэдэг юм гоо тий. Тэгээ гомдсон байсан бахав чи тэр. Тэгээ би гомдоод айгүй л ярьж мэрэхгүй байсан. За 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 за. За хоёрыг танилцсан түүх үргэлийн түүх бол ястаа хөөрхөн яг л одоо бидний багийн яг л үргэлдэг байсан тэр юу бол мэдрэгч юм шиг харагдчихээн. Бид одоо тэг хэдэн жил болж байгаа гэсэв үү? Зөндөө утсан биш тий. Утсаа. Тэгж яа бид хоёр чинь нэг хэсэг үерхэж хагаад ядраа дунд нь жоохон амраа. Хөр амраа. Айт моётон байх та. За. Хойло хичээл номоо хий. Яг амархуу гэдэг. А за. Хичээл. Манай хүнд хийгдлийн арай. Тэр нэ. Гинтөө. Бас эмхтэй. Тэ эмхтэн хүн бүх юмний ихэнд эмч би чинь тийгээ одоо хэцүү гэхдээ яг болсон гэдэг. Тэгж очоо тэгээ бид хоёр чинь буцаж 3 дугаар курстэй буцаж нийлээд. Аха. Тэгээ 4-р курстэй манай ихнэр байр нэг байр төрөөсөж амьддаг байсан. За тэгээл биш хулгайгаар тэнд нь үүрлсэн тэгээ. 4-р курст бол яг л тэгээл нөгөө хамт амьдрч үзэж байгаа юм чи. Хамаатныхаа ихчлээ зов би нөгөө өвөө эмээ дээр амьдэрдэг. Тэгээ би ч юм бол яг гэртээ сайхан хүн байж байгаа. Манай ихнэр чинь нөгөө нэг айлын байр төрөөсөж амьдраад нэг ихч таа зүг. Тий уйл тэгээ уйл ихчтэйгээ зүг нэг байранд амьдэрдэг. Тэгээд би тэнд очиж их амьдэрдэг байлаа. Хамаатнаас одоо аав ээж нь ирэх юм бол ирж ийн гэ мэдхэл юм бол гэхдээ гарах болсон би мангар. Өө тийчэн хоо юм болоод нэг өвөл. Би нэг очсон байж хонох гээд байж байхгүй юу. Тэгэл тэгсэн чи манай хүн чи амар надад анхаарал тавиал хувцсан руу угаагаал миний. Өтин чи айлт очих юм чи өмд цамцтагаал очих. Тэгээ миний тэр угаагаад ачихгүй. Угаахгүй за. Тэгээ дотор өмдтэй нөө паран дээр тавьсан. Тэгээ хоёулаа ором орондоо орцсон шүү дээ. Яг унтах гал ингээд л чи 10 өнгөрч илүү 12 бол өнгөрч исэн үү. Тэгэл чи хадамаа бирж ирэв. Гин залахгүй юу? Манай хадамаа ч манай хадамаа бас их айхтар яг ерхээс өмнө дандаа залгадаг байхгүй юу? Одоо хот руу орж ирлээ гэх. Бас айлгаад тийш ойд юм. Ойлгоод идэв байсан байх яг одоо бодохоор. Тэгэл залгангууд нь биш ухаалчих шүү. Тэгэл чи манай хүч гөөч байж би ер нь авто нэгч тарилж байгаа байхгүй юу? 10 жил мэлчихсэн би ер нь тарилж байгааг уу. Ер нь мэддэг нэг тим ах байдаг гэдэг. Тэгээ нөө орц мортонд байж байгаа чи аав нь гарч ирэхгүй шүү дээ. Чи ээж нь л орно шүү дээ. Тэгээ би чи яг хаалц тарилж байгааг болохоор яг анх удаа хаалц тарилж байгаа гэдэг. Яаж байгаа бандажтай байна. Аа доктор өмдтэй байна. Аа зөв болохоор. Тэгээд 12 гээд ирж байгаа чинь нөгөө нэг ойл орм ор нэг орм орондо орцсон байсан хүмүүс чинь гэрээч тусдуурт нь олголтой асуудал их биш үү? Тэгээд харахгүй шин ямар диван дээр зураг үзээ сууж байсан байх биш. Тэгээд би явлаа гэхгүй юу? Тэгсэн чинь нөгөө өмд маа нойтон баарн дээр тавьчихсан. Цамц нойтон. Тэгсэн чинь манай гээч яаж юм нойтон явдгийг юм уу? Юу яа гэд байж ямар хатаа одоо уус аамаа мэдчихэе гэд биш угалчгүй тийм байхгүй гоо хувцас өмсөд я гарч аваа такси даад нэгдүгээр оролын нэгдүгээр өрөө штэ за тэндээс чуукуу руу такси даад аа за хөөд юутай нойтой хувцастай нойтой хөөхө гараал би такси хүлээгээ зогсож жоохот миний өмд хөлччих шиг байхгүй яана нөө тэр үчи би чи хип хоп их сонсдог байсан юм өргөн өмд өмсдөг байсан тэгээд өргөн өмч нэг хөлччихөр ингээ яг хөл болчих аа тэ миний тэр өмд амар юм зузаан даргар өмд айгуу өмд байсан юм болоо
Тэгээ өмд мөр тас өлтөө такси хэрэгтэй. Такси байхгүй төс нөө ардлын зам болохоор. Аа. Маш аяг цөөх явдаг. Нэгдүгээр байрны тэр чинь ардлын зам. Тэгж жаад нэг юм такси ирээд гээ такси сууж байгаа чи ороод нөгөө өмдөө нуулахар. Тэгээс таксинаасаа би яг жуухи харалтаа буунгуудаа хоёр зам хөндлөн гараад гэр лүү ороход өмд маань буцаж өлтөө. Тэгээ манай орцонд орсон чи нөгөө нэг орц хаваарахгүй. Аа. Тэгэл би явсан чи ингээд араас хүү яваад гарч дураад гарч нөгөө өндчөө өлтсөн. Аага. Айгаад би тэгээ гэр лугаа орчоод манай эмээ мэмээ амар гайхсан баха. Тэгээд нөгөө охинтой хөөгтөө гэрсэн. Аага. Би тэгэж одоод дий яасан минийхөө гээл тэгжсэн. Тэгэхээр нь би оо яах вэ? Би гэртэл ирлээ гээл. Аага. Тэгэж ирчээл бүгдээрэнд нь мэдгэдэхгүйгээ семерх нөгөө нэг нойтон өмд замцаа сандлан дээр тохоод өндчихлээ. Аага. Тэ? Тэгж би нэг баларч ирсэн шүү дээ нойт уувцтай яг өвлийн ид хүүдэн. Одоо тэгээд татам аавны нэг түүхийг сонсоод яаж юм ер нь? Аа би бас яриаг юм байна. Яриаг одоо сонсох гарах. Одоо л энийг сонсоулсан байна. Тэгээд дээр яагаад хоёр ээж манай хоёр ээж суулчаад иймэрхүү юмнууд яриад байхгүй юу? Өөрсдөө юм болжсэн. Тэгсэн чи аа за хүүхдүүд битгий тэгээ заоогоод янз бүр юм яриад. Тэгэж яг иймэрхүү юм ярьжсэн аахгүй юу? Зох юу кэс мэдхээрээ зогсчдаг байсан байсаг ярьчихсан ч бас айгүй тэгээд нэг тийм хүүхдүүд заоогоод ээ хоёр одоо. Төрүүлээд австралоо уцрал ирээд араас нь төгөө ирсэн мэн тий. Тэгээд за хизэн хүүхдтэй болсон бай. Одоо та 2003 хүүхдтэй байгаа ш тий. Хүүхдүүдээ бас танилцуулъя. Тойшчин дөрөвдөөр курсээ төгсөө дөрөвдөөр курстаа уусаа цуг амьдэрж исэн шүү дээ тий. Тэгээ дөрөвдөөр курсээ төгсчөөд хоёул их сургуулаа төгсчөөд 11 сард нь тий. 11 сард манай хүү гарсан юм. Аа за. Тэгээд яг хонхны хоёр маяр гэж байж хац чинь жирэмсэн хоёр сар гарсан юм аа ши. Тэгээ их хүмүүс бол мэдгэдэггүй, хатад бол мэдгэдэггүй. Гэхдээ тэгээд 11 сарын 20-нд манай хүү төрөөд ихэд чаг тэгээд хойлоо тустаа гарч марцсан. Аа хотод тустаа гараал. Тэгээд хүүхэд маань төрөөл. Тэгээд төөгийн угасаа төгсөн гутлаа ажилд орсон. Би ч нөө жирэмсэн болохоор ажиллаагүй. Тэгээд угасаа нөө нааша ирнэ гэд материалаа бүрдүүлээд эхэлжсэн махгүй шалгалт энтрээ өгцөн. Тэгээл угаасаа л явна гэд анханасаа л нөгөө нэг герман юм уу австри интерлүү явна гэд герман айлын амд би чинь герман айлын амд төгсөн баггүй юмээс герман айлын амд тэгээд төлөвлөсөн байсан болохоор яг тэгээл төлөвлөгөөнийхөө дагуу хүүхд мөхтэй гарсан ч гэсэндээ юм уу сургуулаа бэлдсэн хэвээрээ сургуультай явах гал тэгээ хүүгээ хоёроо гарамтаад нь явсан тий хүүгээ хоёроо гарамтаад нь наашаага ирээд тэгээд төөгийн 10 сар 10 онд ирээд хүү маань ч гэсэндээ 10 оныхоо шин жилээр ирээл. Тэгээд хоёр баг охин маань болохоор энд гарсан юм байна. Тэгээд хоёлаа хичээлдээ явганга, сургуультай явганга, ажиллаа хийгээ тэгээд бас гэр бүлээ. Бас энэ чинь нөгөө нэг чичээ амир бас чухал юм байлээ. Энд чи ялангуяа нөгөө ганц бие ирсэн эмэгтэй охтууд ялангуяа эмэгтэйчүүд л айгүй санаа зовд юм байлээ ш тэрнээ гэр бүл төлөвлөсөн дээр ихтэй хүмүүс ч юм бол яг хизээч оройтдггүй юм шиг эмэгтэй хүний хувьд бол айгүй жоохон оройтчих юм бол асуудал хэлэх гээд байдаг юм уу ер нь найз охтууд элчнэр мэгчнэрээс сонсож хахад ганц би охтууд эмэгтэйчүүд л айгүй энэ ч ганцаараа ирчихээрээ жоохон санаа зовол эртхэн нөхөртэй бол яг л Монгол руу айгүй буцдаг ш тэгээ би нэг бодлын бас айгүй амттай нөгөө айгүй хоёлаа эртээж ав болоод эрт кэр бүлээ зохиоцсон тий. Тэгээд тэр чинь бас айгүй давуу талтай юм байлээ нэг бодлыг. Одоо манай хүүч 12 сая 12 хүрлээ. Тэгээд айгүй тус олно. Айгүй тусдим болно. Хоёр дүүгээ айгүй сайн харна. Тим тултаач хста юм хажуугаар нэмжүүлэл хийж байгаа. За. Баг нь идтэй юм баг нь. Баг нь одоо 2 Ой, бүр энэ жаах юм шүү дээ. Аа. За, тэгээд аль дүр төвшөө хэлчихсэн ш нөгөө нөгөө тэр дээр үе нөгөө 10 жилийнхаа үе, үерхлийнхаа үеийн одоо хамгийн дурсамжтай гэжсэн. Одоо болохоор яг та хоёрын хувьд хамгийн гой дурсамжтай бие нэгэ хамгийн хайрыг хөргөжсэн тэр үе юу? Цаг мөчөө. Тийм. Бүр хамгийн их ингээл хайр нэг төрдөө ш тээ, ингээл амар хайрламаар болдог ш тээ. Тийм юм аа. Тийм, тийм үеигээ дурсав. Би болохоор ер нь амар нөгөө 10 жилийн маань ангийн үхэд тэгээ ингээ харахаар амар өөр өйдөг байхгүй юу? Яа ингээ нөгөө аа болцсон хүний хань болцныг ингээ харахаар яг манай ангийн тэр төөгий бол би шимшиг санагдаад байдаг байхгүй юу?
Бушаал өөр яадгүй 10 жилдээ төвч амар өөр өгдсөн амар хөдөлгөөнтэй юм сахилахгүй тэгэл юм юмд ингээл нөгөө нэг явж идэх хүмүүс байдаг ш амар нийгмийн идэхтэй энэ төр тэгээ нэг амар марцсан хөвчлөлтөө тэгэл хин тэнд очиж илдэг бус юм ярьсан нэг тийм тэгэхэр ч нөгөө юм амар буйртай сууртай тийм юм хүний аав хань болно гэж юу ч төсөөлөгдөж байгаагүй тэгэл ингээл нэрэ бүр ингээл хаяад ингээл цаг орон төвчээр 10 жил чамд хайд хэлчихсэн байхаа тэгээ 10 жилийн маань төөгий гэж бодохс итгэхгүй ах юм үр тгийж хэлдэж ш бүр амар бүр шал өөр бүр амьдрал дээр манай 10 жилийн ангийн хүүхдүүд октод хүртэл чи яаж юм нүдтэй байсан бэ тэр үед ямар юм их нүд байх үү мэдэхгүй штэ тэр үед чи яаж ингэж мэдэж наадахаа юу н сайн хань болно гэж мэдээ сууч байгаа би бол тэр үед бол юугаач мэдэхгүй л зүгээр амар хайртай байл сууж байгаа штэ тэрнээс шил ингээл амар сто нэг сайн хань байх хэвстэй юм уу тийм юу ч мэдэхгүй штэ зүгээр амар нэрэ хайртай болохоор л суух л ёстой л гэж бодоол өрөө тэгжэл бодсноо гэхээс нэг амар халамжтай хань байх хэвстэй эсвэл сайн аа байх хэвстэй юм уу тийм талаар юу ч мэдэхгүй аа энэ ч. Тэгэл одоо тийг ингээ бүр ингээл бүх юм дээр л амар хайр үзэж жижиг амар нөөник юм жижиг шажиг бүх юм дээр амар халамжтай. Дээр нөөник юу үзээд амар инээд хурчээсэй. Тэр нөөник төвш бас нөгөө дуучин Ануугийн нөхөр төвшмэй гэж хэлсэн. Тэгээ та хэдийн яриаг бүр нөөник уцын хаад цэнгэлсэн байдаг гэсэн чи би бүр тэрийг хараад тэс идэлийн юм чи манай төвгийнс тэгэл нэг мэдгэд нааг орч мөрөөл уцсны цэнэг миний дууссан байх би өөрөөж мдэг байхад цэнгэлцэн идэж байгаа байхгүй нэг мэдгэл миний уцсны зайлсгүй л ингээд гарч авах гол хүүхдүүд мөхтүүдээ бэлдээл ингээд байж хахад чинь бүх юм ингээд нөгөө нэг зарим нөгөө эрэгтэй хүмүүс айгу тийм байдаг шүү дээ ингээд жижиг юмд орохгүй ч гэдэг юм уу юу гэдгийг те ингээд тихгүй ингээд бүх юмд амар ингээд өөртөө идэж уух маа цоглуулахаас ахвалаа бүх юм дээр жижиг шажиг гэлтгүй амар гоё цог байж дэмждэг тэрнүүд нь тэд нар найм хайр өгч шүү. За баярлалаа. За төгшөөгөө. Миний би л одоо бит хоёрын гурван хамгийн том гурван бүтээлээ харахаар л би их нэртэй хайр өрөөд идэв. Гурван хүүхдээ харахаар л надад бүр их л хайр өрөөд идэв. Та юм гурван хүүхэд надад гаргаад өгсөн. Надад ч одоо юу ахгүй тийм бит хоёр одоо ямар ч байсан гурван хүүхдээ аав ээж болсон гэж бодохоор л одоо их нэртэй их л хайр өрж явдгийн. За тэгвэл төвшөөгээс бас нэг зохиол асууя. Одоо аа болохоос өмнөх төвшөө, аа болсны дараах төвшөө, тий? Чи хэр их өөрчлөгдсөн бэ? Одоо ингээд бодоод байхад тий ингээд аа би ер нь ийм хүн байгаад үү? Аа би хүүхдтэй болоод ер нь аа болоод нэг ер нь ийм болцсон юм биш тэг нэг дүгнэлт байдэн шүү дээ, тий? Хаяа ингээд бодож байгаа. Тэрийг нэг хуваалцаач. Надад нэг инээдтэй юм л ерөөсөө миний санаанаас гарахгүй байгаад бодогдоод идэв. Би одоо 10 жил ч юм уу аа болохоос өмнө их сургууль ч юм уу би гэртээ дандаа шорт өмсдөг байхгүй юу. За. Шорт өмсөөл цээж нүцгэн явж идэг. Тэгээ тэгэхэд одоо бодоод ахад хүүхэдтэй болохоос өмнө миний шортны карма хоосон байж идэг байсан байхгүй юу. Тэгээ одоо яг ингээд аа болсны дараа миний шортны кармад юм болгон байж идэг байхгүй юу. Том кармалаа шорттай. Миний шортны карманд одоо хүүхдүүдийн хумсны будаг байна. Ага. Барбиний нэг өрөөсөн гутал байна. Ага. Нөө нэг алюминий иш байна. Тэгээд нэг хоёр ширхэг салпитэг байж гэдэг юм уу. Тэгээд би энэ яг одоо энэ зүгээр бодход жоо инэттэй ч гэсэн энэ бас их ялгаа харуулж байгаа болов уу гэж боддог тийм. Зөв зөв. Миний шортны карма одоо хаосан байсан бол одоо ингээл ер нь хүүхдүүдийнхээ идсэн юмны үлдгдлийг кармалаа л эсвэл бол хог кармалаа л. Эсвэл юм юм цэвэрлж хагаад энд эндээс олдвар олоод нөгөө нэг алга болгоод хэрүүл болоод ирсэн гутлын өрөөс мөрөөс тийг олоод. Тэгээ одоо олж болохоор би өөрөө амар баярлдаг болсон. Барбиний өрөөс дүнфэл олсороо л амар баярлаа. Йоо ашгүй нөгөөдх нь олчихсон. Тэрс нь алга болоод бөө хэрүүл олно шээс чи. Тэгээ октоо чи уурлахаараа аавыгаа загнана. Аавас нь болоод алга болчихсон. Тэгээ тэгэхэр чи би чи яг нэг амар том гутлын хэрэгт орчихоо гэхдээ би одоо өөрөө бол намаагүй байгаа гэдэг. Тэгэл тэр чи битүүхэнд хайс тэн тэн юм юм сөхөж үзэл хаагуу шидсэн бодоод бид ялгаа бол тийм л гэж бодож байна. Тэгээ чик бодтоо ялгааг хэлээ тээ тээ. Тэг. За за. А та хоёр маань өнөөдөр бас би виндэ хэлж амжааг байгаа талархлын үгээ бас хэлж болно хүсэх юм бол а тэгээ бас энэ завшааныг заавал ашигласаа гэж би тэр боддог байхгүй
Бид нар чи нөгөө биевнийхээ хаажууд бол ингээд хамдаа баярлаа баярлаа гэдэг бол ингээд хизээл хичдэг. Яг бас олон хүмүүсийн нүдэн дээр таарч байгаа. Тийм найз нөхдийнхээ нүдэн дээр биеиндээ талархлаагаа хэлнэ гэдэг бол айгүй хүндэтгэлийн хэлбэр дээрээс нь бас айгүй илүү гоё байдаг. Тэгэхээр та хоёр бас биенийхээ юунд баярлаж талархахаа өнөөдөр хэлмээр байна. Би болохоор ер нь бол яг тэр үед нь ч гэсэн хилдэг баха. Хилдэг л гэж бодоод байж шинэ бүх юм дээр дэмждэг байхгүй юу? Сонирхсан юу л сонирх нь юу хиймээр вэ? Бүхэл юм дээр дэмждэг. Яг трийгээ хий. Тэгээ амар их нөгөө урам өгдөг. Одоо ингээд л нөгөө нэг зарим үчин шанд би айгуу тийм жоохон шамтрдсан юм шиг байна. Айсгүй тэгж жоохон ингэж яа тийм тэгж стрессээ гаргад юм бол айгуу тэгж юу яадаг тий. Шамтрддаг ч юм уу яадаг ч юм. Юм орч. Тэгм бодлоо айгүй их тэгж нөгөө урмын үгээр зоригжуулж мөрөгжүүлээ. Тэгээ яг чи одоо энийг л хийх гэж зорьсон юм чи одоо хийх хэрэгтэй. Тэр чинь амар чухал юм байлээ л тэг. Яг л хүний ханчин яг л хажууд нь тэлэх гэж л байдаг. Зөвийг нь зөв болгоод бурууг нь зөвийг нь бүр зөвшрүүлээл бурууг нь зөв болгоод тэг. Зааж зөвлөдөг хүн л яг хажууд нь байгаа юм чи бүхэл юм ин мэдчихэж байгаа бүхэл хүсэл зориг тэмүүлэл үү гэдэг юм бүх юмаа хуваалцж байгаа болохоор тэгээд чи амар яг ийм хажууд ийм нэг урам зориг өгдөг хантай ахч амар бас давуу тал юм шиг санагддаг. Яагаад гэвэл яа ингээд шамтарсан бууж өгмөр байгаа мгаа тийм хэцүү үед айгүй их гоё үгээр тэтгэж буй чадчих таарам айлсгүй зорьсон хэрэгтэй заавал хүрэх хэрэгтэй гэдгийг ойлголт гэж тийм үү те айлсгүй зүгээр нэг хоббигоос чахуулаад бүх юмыг амар дэмжээл жижиг шажиг гэлтгүү бүгдийг дэмжээл хиймээр байгаа юм маань хийлгээд дэмжээд хөгжөлт нь хөгжүүлж өгдөг таймер. Одоо хөгжих гэдэг нь хувь хүний хөгжил талаас нь шүү дээ. Тэ өөрийгөө хөгжүүлэх тал дээр амар дэмжиж тэрэнд нь амар их баярлагдав. Зүгээр ээ. За. За миний хувьд бол юу нэг таа хүн болгон бол дандаач шээс нэг юм дээр ярьж байгаа шиг тийм сайн байна гэж байхгүй бас нэг муу юу байна шүү дээ. Би бол эхнээртээ намайг сайн байсан муу байсан үе дандаа хажууд байж байгаа тал баярлагдав да. Одоо өөр гэр бүлүүдээс хол байна. Одоо хүний газар гэдэг юм одоо юу гэдгийг өөр улсад тий. Зорилгынхоо төлөө амьдраад тус 7 8 9 жил болчлоо. Энэ ч бас нэлээдгүй хугацаа. Энэ хооронд 2 хүүхэд гаргачлаа, 3 хүүхэдтэй. Тэгэл манайх чинь тэгэл алаан байхгүй юу гэдэг шил байж байгаа шүү. Тийм тэгэл тэг чинь гэр бүлээс бол мэдээж гэр бүл ойрхон одоо ээж аав ихчлүү хамаатан сатаа ойрхон бол бас нэг арай хөнгөн болчиход байгаа байхгүй юу? Ядчаал хүүхэд харахаас ахуулаач гэдэг юм уу те. Тэгэл ийм нөхцөлд энд ингэж цуг байгаа л өөрөөхөө зорьсон зорилгоо төлөө явж байгаад нь баярлалаа гэж хэлээ. Аа тэгээд бас намайг сайн байх, эсвэл болов муу байх, аж үйд нь яг миний ажуд байж идэг одоо гэр бүл найз нөхөд одоо юу гэдгийг ихэнх юмнууд өдөр чинь бол одоо ингээл амьдрал одоо энэ үргэлж ирсэн бүх хугацаанд хамгийн ойрхон байж байгаа юм шүү дээ. Өдөр болгон тэгэхээр энэ бүх хугацаанд намайг сайн байсан муу байсан бүхэл зүйл төр цуг байгаад нь л баярлагдав да. Тэрэнд одоо их баярлалаа. За, энэ ч л энэ ч л хамгийн чухал шүү дээ, тийм. За. Ямар мэдрэмж төрж ин та хоёр та. Яг өмнө нь өөдөөдөөс харааги ярьжсэн нь чамдаа тэрэн ч баярлаа юу. Яг иймэрхүү төрлөө. Одоо яг ингэж мингэж бол ярьж байгаа гүйлтэй зүгээр яг ингэж ярьсан чинь нэг хурал мурал дээр бас нэг хүнд ойлгохдохгүй буруу ярих үү дээч гэж бас бодож байна шүү. Тэгээ ингэж жичгэн жичгэн тохиолдолд нь бол ингэж баярлаа тэгсэн чинь баярлаа гэдээ бол хэлчихдэг юм байна. Гэтэл ингэж ерөнхийд нь ингэж хэлэхээр бас айгүй бас ингэ альби ясаар ингэ хэлнэ гэдэг чинь тийм бас энэ нарийн ширийн хэмээн чинь тэгэл бас тэгээд ахгүй шүү дээ. Оол идчихсэн аль гинт одоо чамдаа гэдэг. Сайн жаа. Чамдаа би баярлалтай шүү. Тэгвэл хүн гайхаж тийш шүү. Юу гайхаж байгаа юм. Тийм гайхна үү? Тэгэ шүү дээ тийм. Наам зүгээр байна уу? Одоо хүүхдүүд мөнхтүүд гайхаа тэгээ өдөржингөө бүгдээрээ шоолох юм болоо шүү. Балаа балаа яг. Зүг зүг. За одоо би гоё байна. Одоо би бас нэг зүйлийг асуумаар байна. Төвшин баярын гэр бүл маань бас 5 жилиг тий магадгүй 10 жилиг яг юу гэж харж гээ. Та хэрвээ нууц биш бол тий та хоёр бас нэг өөрсдийнхөө төлөвлөсөн зорилго ч гэдэм юм уу тий тэрийг нэг хуваалцахгүй юу. Энтэнээс бас манай дөнгөж шинээр гэр бүл олж байгаа хосууд маань бас ингээд нэг 5-10 жил хамтдаа амьдэрсэн хосууд нэг ийм төлөвлөх систем байна. Тийм ингээд одоо бодох хэстэн байх гэсэн бас нэг гаргалгаар бас авах болоо гэж энэ асуултыг асуудаг байгаа. 5 жил яг 5 жилийн дараа
тав айлсгүй таваас яг хугацааг нь бол амар сайн хэлж мэдэхгүй байх. Гэтэл ер нь бол доотлол нь 5 жил. Аа дараагийн хүү төлөвлөсөн байгаа гэх юм. Тэр болохоор анханасаа л дөрөв хүүхэдтэй болно гэж амар ярьдаг байсан. Тэгээл хоёр хүү, хоёр охин гэж. Тэгээ одоо ингээд нэг гурван хүүхэдтэй энд амьдарч байгааг харахаар одоогор бол яг дөрөв хүүхэдтэй болох бол арай л боломжгүй байгаа даахгүй юу? Европт ч ялангуяа олон хүүхэдтэй амьдрах чинь жоох хэцүү шүү дээ. Тэгэхээр ер нь бол Монголдо буцаад очичоод. Тэгэхээр ер нь бол тэр хугацаанд бол Монголдо буцаад очицсан байх гэж бол бодоод байгаа. Тэгээд хүү манай том хүү бол амир тэр нөхдөрийн төлөө мэдчихэж байгаа байхгүй хүүхдийн төлөө. Хизээх өч өдрөхөн ч илүү сайнхан хүртэл тэгэл ярьж ирсэн. Ингээд тавуулаа эсвэл нэрэ эрхлээ тавуулаа эрхлээ орон дээр хөтчихсэн чинь гой ягаас тэ тавуулаа эрхлээд гэдгсэн чинь манай хүү ганцаараа үгүй гэдэггүй яагаад гэдгсэн чинь зургаатах л дутуу байна. Яа тэгээ бас нэг эрхтэй дүүтэй болохыг хүсдэг байхгүй юу? Тэгээ ярьдгийг мэднэ. Тэгэл тгийж олол төлөөл төлөвлөгөө гэх юм уу нэг амар төлөвлөгөө жоохон ер нь бол тэгж хүсдэг гэх юм уу. Тэгээ ингээд би яг эмгүү байдалд орсон байж байгаа. Одоо би бол одоо дөрөв гэжээсээ надд бол 5 6 байсан ч хамаагүй л гэж бодоод байна. Тэгээд монголч байна уу, аартарч байна уу тэрийг ч бол надад бас хамаа алга. Тэгээд энд нөгөө юу манай ерөнхий яатсан. Шийдсэн байгаа. Тэгээд би бол одоо тэгэл 5 жил одоо хүлэндэл гэж төлөвлөгдөж байгаа ба. Тэрийг ямар ч байсан хэл амгуу. Гэхдээ бас 5 мөн жил гэхэр уулан болч л байгаа. Тэгэх юм бол манай багч гэсэн овоо учиртай болчихно. Тэ. Бараг хүүхдүүд дүүгээ өсгөх маягийн юм болов болох гэдэг шүү. Тэ шүү дээ. Одоо ингээд 5 жилийн дараа гэхэр чи том болоод 10 болоотой болчихно. Өөх тийм шүү дээ нэрээ тий. Тийм. Багын 7-отой олчоор чи багч чи ямар ч л байсан дүүгийнхээ ам хамрлууд юм хийгээд ахгүй шүү дээ. Тэгэхээр бас их айхтар зөвл төлөвлөсөн юм шүү. Их зөв төлөвлөдөг ах шүү. Өөрөө нөгөө тооны хүн болохоор. А тэгээ та хоёрын бас төлөвлөгөөний дотор бас магадгүй Монголдо очих нь тэг Монголдо байх бах гэдэг энэ өгүүлбэр маш их таалагдчихэ. Яг л одоо гадаад амьдарч байгаа гадаадд байгаа тэр дундаа та хоёр шиг одоо сураад маш том боловсрал эзэмсэн энэ усуд бол Монгол оронд маш их өгүүлэгдэж хэрэгтэй байгаа. Тэгэхээр яг та хоёрын ойрын төлөвлөгөөнд 5 жилийн төлөвлөгөөнд эх орондо очино гэдэг энэ өгүүлбэр гарч байгаа. Бид хоёрын хувьд бол маш их баяртай байна. Тэ. Магадгүй 10 Тэгээ ганцхан бид хоёр ч биш зүгээр би бол энэ гадаадад Европч хэлтгүү бусад гадаадад байгаа монгол залуучуудаа их бахархдаг штэ. Ямар ч монгол залуучууд байсан сурч байсан ажилч байсан бүгднгийнхэн толгойд эсвэл бол ярихтаа ч юм уу би тэдэн жилийн дараа би эх орондоо очих гэж ярьдаг. Энэ бол хамгийн гоё юм. Бид нар цуг ажиллаад гадаад дуутай янз бүрийн хүмүүстэй цуг ажиллаад байж байгаа. Тэд нар дандаа тагддаг байхгүй юу? Монгол хүн танддаг нь. Чи одоо ингээд төви одоо чи ингэж байгаа сургуулаад өгчөөд энд мэрэгчлэр ажиллах юм байгаа зү, тэ. Тэгэхээр гуу би одоо ингээд сургуулаад өгч юм бол би харин штэ гэд. Тэхэр л гайхаад байдаг байхгүй юу? Ямар сони монголчууд яагаад дандаа гэрлэгөө харьдаг? Тэгээд л болохгүй, тэгээд л болохгүй. Тэр чин бидний гэрчтэй чи газрын зургийн дээр хараараа тийм том газар нутаг тий. Тэр чи 3 сая хүн байгаа. Чи ганцаар уул руу гарвал тэгээд төөрөө дуусаж чамаг үлцэн амьдрал чи хийж олохгүй. Ааха зүг зүг. Та нар одоо энд ингээл нөгөө нэг ууланд аялна гэж маршрутаар ингээл алхдаг шүү дээ. Та нар Монгол тэгж алхаж болохгүй гэдэг байхгүй би. Тэр хаалт тий чамаг тэр ууланд явж байгааг хин нэг мэдээгүй мэдсэн байлаа чамаг тэндээс олохгүй. Тэр чи энтгэн уул шиг замтаа уулын шин зэрлэг онгон тий. Яг тэгэл тэн чин төрөл бүрийн амтан байгаа. Нэг бол чи амтанд даруулж өхөн. Нэг бол чи тэндээ Робинзон Крузон болоо тэгээд дуусна гэж хэлдэг байхгүй. Бид нар ийм том тал нутаг, ийм том газар нутагтай 3 сая хүн. Тэгэхээр бид нэр энэ жижигхэн газар өчнөө 9-10 сая хүн дотор ингээ алцаад яах юм тээ шүү дээ. Тэ? Бид нар эх орон байгаа гэдэг энэ бол Монгол залуучууд яг та одоо юм болгом муухай муу болсон гэж бүгд яриа л энэ. Гэтэл тэгж ярьж байгаа ч гэсэн бид нарт бас сэтгэлд ихгүй эх орно гэх сэтгэл залуучууд бүгдээрээ дэн байна. Юу бол тэрэнд их гой талархалтай л явдаг. Хаан ч яаж хэцүү ажиллаж сурж исэн гэсэн ерөөсөө хэцүүгийн тухай юм ярьдгүү. Бид нар эх орондоо очив яг очоод би очиход ингээд бүх юмыг өөрчлөн гэж ярихгүй ч гэсэн хүн эх орондоо очно гэж ярьдаг чинь хамгийн гол юм байна. Тэр л хамгийн чухал.
Тэ? Одоо шинэ хятад хүмүүстэй ярилцаж сууж байхад хятадууд чи гэр лугаа харих уу гэхэд би харина гэсэн ганц ч хэлэх байхгүй шүү дээ. Харин тийм байх. Би харихгүй шууд харихгүй ямар ч эргэлзээгүй. Хятадууд байна, Филиппинууд байна. Одоо энэ Индонезиуд ч юм уу те одоо миний нөгөө ажил дээр байдаг хүмүүсийг би яриад байна л та. Тийм хүмүүс бол шууд ямар ч эргэлзээгүй л хэлж байгаа шүү. Үгүй би энэ тийм иргэн гэж ярьж байгаа. Би ингээл дуусаа одоо энд миний амьдрал бүх юм энд байна. Яг л бид нар чинь жижигхэн газар нутагт өчнөө одоо 80 сая 90 сая хүн 100 сая хүн дотор тэр хүн очих юм бол тэгээд дуусах шүү. Ямар ч бариад байхгүй тийм. Ядууралтай манах Монгол улс ядуу байна гэж яриад байдаг ч гэсэн тэд нар чинь тэрнээс ядуу улсууд бас байна шүү. Тэ. Нарай жоох сүртэй. Яг энийг ярьж байгаа. Төвшөөгийн хөмсг бол бүр нилээ зангирж шээ. Тэгсэн бис өөрийнхөө камер тараа цочлоо. Би мөн үү гэдэг. Яг зөв нэг. Тэ. Ус турмус нэг сүртэй сүртэй нэг ярилцсан нэвтрүүлэг өгдөг шээ. Тэр нь яаж яаж ингэж болсон. Ингэж мэгцээ сууж бисээ. За за. Тэ. Тэр нь бол таслах. Одоо жоох. За. Одоо энэ сүртэй ярианы араас бас нэг сүртэй маш чухал Хосуудад маань бас нэг гол жор болдгийг нэг асуулт байдаг байгаа. За энэ маань бол мэдээж хоёр бас хамт амьдраад бас тодорхой хугацааг одоо өнгөрөөчлөө 10 гаруй жил гэдэг бол бас л нилээ их бас тий хүн л юм чим санал зөрөлдөгч гэдэг юм уу тий бивэний үл ойлголцох асуудлууд бол гарч ирсэн баг. Тэгэхээр одоо бол энэ одоо 7-8 жилийн дараа хоёр бол тэрнийг даваад туулах өөрсдийн гэсэн арга барилтай өөрсдийн гэсэн жортой болсон байгаа. Тэр жоригоо бас маа залуучуудад ний нөгөө бас нэг хуваалцаач ээ. Маргалдах үе мэд ер нь болохоор төгөө өөрөө би болохоор амар юу ахгүй юу? Эмгэгтэй хүн болооч тэр мөгөөсөө миний зан ч юм уу амар ядрагата дугаа байдгүй. Тэгэл төгөө болохоор хамгийн сүүлд нь гэл твчж твчж байгаа л надад амар ухаарлы үг хэлж. Ёо тэр чин тийм байхгүй тэгээд тэгчихэж байгаа ах чи тэгчихэж байгаа ахгүй тэр үед тэглээ энэ төр гэд ингээд нөгөө бүх юм дуурсны дараа ууралж муурлахаа болсны дараа ч юм уу тэл айсгүй л ингээд ууралж байгаа үед болохоор би тэрийг ингээд төгөөгийн зөв гэдгийг мэдчихээ мөртлөө амар заваа нөгөө дийлэх гэл худлаасаа үлэн зөвшөөрөхгүй зарэ тэгсэн ч гэсэн ингээд ерөөсөө тэгээд сүүлд ингээд дгөөр ингээд нөгөө нэг эрүүл ухаанаар бодохоор дандаа төгөөгийн зөв байдаг ахгүй юу тэгээд би л өөрөө жоохон тэр би амар худлаасаа дийлэхгүй гэж боддогдоо. Аль бүр яг өөрөө мэдээд идэх байхгүй амар өөрийнхөө буруу гэдгийг мэдлээ шүү дээ. Тэгсэн мөртлөө амар бурууга хөлийн зөвшөөрөх дургуйч их юм хайшаач. Тэгэл худлаасаа. Би ч юм бас нэг бодлын их сайн шүү дээ. Хүний тийм тэмцэх ч чамаа. Тэ? Гэхдээ хавийн бол яг хаан тэмцээд ийм байхгүй. Худлаасаа төгөгдөв. Яасан шүү дээ. Тэр бас бидний буруу биш юм билэ. Тэр угаасаа эмэгтэй хүмүүс дийлэх нь яг тийм байдаг гэсэн. Тэр нөх шалтгааны амсхоор эмэгтэй хүнд сар алгаа нөгөө Германы өвчлөлд одоо сарын тэмдэг ирдэг. Тэгээ сарын тэмдэг нь ирэх төхөх үед эмэгтэй хүний сэтгэл санаа одоо ингээ бүх юм докторгүй болоод. Одоо нэг шаарнууд дээр л юм дараад байгаа юм шиг дээшээ хөөх гээд байдаг. Тэгээ дээрээс нь ингээ юм дараад байгаа юм шиг тийм хэцүү мэдрэмж төрдөг гинэ. Одоо судалгаагаар гарсан юм лээ. Тэгээд ингээд юм болгоод ингээ бохимдаад ингээд нөө тэр нэг баса бид хийх лагаас цаагаас зүгээр шатдаг хаягаад ёо тэр яг намайг тэгдэх байхгүй би ингээд нөө юуж хилээгөө хааш тэ өөрийгөө мэдээгүй л гэж бодоод байгаа ш намайг анзаараагүй л гэж бодоод яг дотроо бол яг наах чинь тэгвэл болцсон байх юм аль та юунд бохимдоод байгаагаа өөрөө ч мэдэхгүй тий одоо төвшөө гэж аваад жаа уурлаа л тэгж өнгөт хилдэг байхгүй Я сарын тэмдэг чи ирэхгүй. Одоо нэг тэтгэ ханаг дэсчих юм бол айгүй болно. Аа яг нөгөө цаг нь ирчихтэй гэж дотроо бодлоо. Тэгтээ бас тэгчихэд нэг амар уурсныхаа дараа арай илүү гоё ааштай болчиход байна уу? Чамд бас ингэж анзаар гэж байна уу? Тэ? Аа. Яг ингээд тэгэхээр бас их гоё юу яа тайлшилчих юм бол ингээд нөгөө эндээсээ ингээд яад гэх юм одоо юунд ч байдаг бүхэнд бас өндөл байдаг шүү дээ янз бүр жижиг сажиг тэ. Тэгэл хэрийн нэг сайхан гаргаад хажуудхийнхаа нэг сайхан дараад өгчүүл тэгэл нэх гоё ингээл дотор нонгоогоо сайхан ихтэй болчиход идэв гэж магадгүй бах тий. Юу бас ер нь тэгэж одож чинь тэгдэг л магадгүй. Бүгд нэг гаргаж вэ гээд гаргадаг болсон. Тэ? Яг л гаргахаа уурал тэгэл намайг тэгсэн тэгээгүй л гаргав. Шуурал ороод. За тэгээчээс манай хосууд маань бас нэг хамт амдирж байгаа ханийхаа тэр дундаа эмгхтэй хүнийхээ онцлогийг мэдээд авчлаа. Ирчүүд маань яг энэ онцлогтой үед нь ямар арга барилаар тэр хүнтэй яаж харьцахыг бас
бас нэг баримж авчиж байгаа хэрэг. Төгөж гэсэн яг тэгдэх байхгүй тэр үед нь тэгэл тэгэл чимээгүй төвчээ суугаад харна бүөр ингээл нэг гаргаж гаргаж аваа тэгэл гарсныхаа дараа хамаг өөрө гаргасныхаа дараа амар тэнийг юм даа би нэрэл өөрөө бодоод байгаахгүй юу. Тэгэл яг ингээл тэгсний дараа чи ингээл амар намуухан намуухан яриад ингээл уучралж муучралаа тайлбарлан гутал чинь амар харин тий ингээ яг л тэгэл зүлэн зөвшөөрөхөөр л өмнөд байгаа даа шүү дээ. Тэгээ тийм зүрүүд ч гэх юм уу хайшаач яг тухайн үедэл тийм шүү аа. За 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 маш маш гоё гаргалгыг гаргаж байна тий. Төгөөг мэдээж л одоо хүмүүс бохомд нь шүү дээ. Бохомдхаараа тэгээ. Тэгээ одоо бохомд нь за биштгээд би одоо арестоо уурал муурлахаараа тэгээ хашигчж машигчаад юм тэгээ идвгүй. Аа. Дуу болчихд шүү. Би ер нь жоохон тонтогноо л идэг байх л гэж харагдана. Ноо би уусан юм түрхтэй нэг жоохон ширүүн дөрөө хүрчээд идэг байхгүй зөөр нь уурлаагүй үедээ ч гэсэн нэг жоохон тийм хурд хөдөлгөөн тийм. Тэгэхээр л одоо юм уу их төчгнүүлдэг болов гэж бодоод байгаа. Аа. Уурлаад нөгөө дотроо яатсан хүн чинь нөгөө юма улам хурд хийгээл улам чанга мангал гэдэг юм магадгүй. Би л нэг тийм анзарч байгаагүй. Гэхдээ юу бол өөрөө тэгж л бодоод байдгийн. Аа. Би жоохон томтгоно л гэдэг баг ер нь тэгээд нэг дуурахгүй ингээл нэг. Тий, ер нь бол дуурахгүй. Аа. Дуурахгүй тэгэл ингээл уурлж муурлсан батна яасан яасан ийнэ тэрээ гэд. Би болохоор ингээл уурлцсан үедээ ингээл аргадуулж маргадуулах аим дуртаагаад ш, гомдож момдсон үедээ. Төөг болохоор нэг тийх амар зург ингээд оролдоод хаа бүр өөрөнд хүрдээ. Чимээгүй зүгээр л намайг нэгэ гэж жоохон чимээ. Тэр ингээд чимээг одоо анхандаа бол мэдхгүй байгаа шүү дээ. Анхандаа нөө мэдхгүй болохоор яг л өөрийнхөө арга барилаар өөрөө аргадуулж том болохоор аргадах гал хүү яа яасан ийс ингээд одоо болохоор мэддэг болчихсоохоор уурлахаар нь тэгэл 50 орхич нь тэгэл чимээг байж ал өөрөө угасаа нэг удаа яг үнэттэй тэр чинь. Яа л Виктораас яг тийм тэгэхэд чинь яса их нэг гэр бүл болоод хүүхд мөгтгөхгүй байсан юм байна. Тэгээд анх удаагаар л тэгж би эндээ ууралж утсан баг. Тэгээ ингээд чив чимиг болчихж байгаа хгүй юу? Би тэгээ надад болохоор тэр нь асаа нөгөө анх удаа тийм боолоход амир хэцүү санагдсан нөгөө надад амирч. Тэгээд ингээд аргатаар юу ч аргадуулахгүй би ч амир аргадуулах тултай. Тэгээ яг яхаа мэдхгүй. Тэгээл за чимиг болчоод ингээд чимиг бол шинэ жилд өгч ийсэн гэж хэлж байна. Тэгээл чимиг болчоод яаж тэгээл төвөөс асуусахгүй. Хойлоо тэгтээ шинэ жилээр яда сайнцсан байна ч тийм. Тэгсэн чи төгөө амир нэг тэгээл Тэгтээ тэр асуулт бол яг жинхэнэ хориг асуусан биз дээ. Тэрнээс чи тэрийг арилгах гэж биш те. Тэрнээс арилгах гэж биш яг жинхнээс одоо ингээд нэр уурлал айх юм бах тана. Би ч нэг амар хурдан уурлал хурдан марцчихдаг байхгүй юу? Амар айсан байх тийм. Тэр одоо ингээд болоод тийм. Тэг нь одоо за бүр шинэ жил өрчлөгдчихлээ гэх юм. Тэгээ төөгөө болохоор айгүй нэг тийж уурлаад байдггүй. Тэгээ нэг ингээ ингээ ууралж муурлаа бухимдсан үедээ бол яа ингээ айгүй удаан ингээл ингээл тэрийгэ бодоод байд юм уу? Айгүй тэгж нилээ удаан үргэлжилтийн тэрэн. Тэгээ тэр нь болохоор нөө би ч анх мэдхгүй болохоор айгүй хэцүү санагдаад. Би ч болохоор нэг ингээл тэгээ нэг мэдгэл мартцсан л ингээ явж идэг. Одоо ч гэсэн төөгөө хэлдэг. Өөрөө ууралчаад нэг мэдгэл юу ч болоогүй юм шиг инээсээ явж байгаа юм. Тэгээд тэр үед одоо тэгтээ төөгийн бас нэг арга тийм шүү дээ. Ингээ намааг ууралж муурлаа. Янз бүрийн яса арга инээлгчтэй хөөе. Тэр атгтай амир арга гэж магадгүй зарим тийм хосууд тэгтээ тийм аргатай хосууд байдаг гэж магадгүй. Төгөл лав тийм арга нь тийм байхгүй юу? Янз бүрийн ярсаар гал тэгэл инээлгч. Тэгээ ууралсан мөртлөө тэгэл инээдтэй юм харж инээж л харна шүү. Тэгээ нөгөө инээж гэрээ цаанаасаа угаасаа хүн чинь их тийм амир ууралсан ч гэсэн чихнээсээс нэг амир ууралтгүй юм шүү дээ. Бас удаа ууралтгүй ч юм уу. Тэгээ өөр дэр нь тэрийн тусгаар юу ч үгүй. Уурлахаар нь аргадах гад янз бүрийн юм ярихаар одоо тэгэн штэ. Наа чи ерөөсөө ч инээдтэй биш үү? Одоо чээч. Амар ингээд нэг өвдөс нэг царам арай нээ. Наа чи чинь цээж үлдсэн. Ага. Миний арга барил хуучраад багчаа. Биш нөгөөдхөө хөрх амт өөрөө инээдтэй гэж бодоод инээлгч гэл наа чи ерөөсөө ч инээдтэй биш үү? Тэгэл тэгэхээр одоос нэг хүүхдүүд мөхтүүд аваад томроод яатсан болохоор бас яавал бас нөө ханьтай хажуугаар нь орох хүнтэй л дээ нөө надад инехгүй болоод бас нөгөө хэдий чинь гатгаж байгаад ингээд наага цагуур нь юм яаж байгаа. Тэ. Одоо ч тэг хүүхд мөхтүүдтэй болохоор тэгэл их урд нь ч юм бол юу шалихгүй юм тинхтэй л гомдож гомдож байна. Одоо бол тэр бол явахгүй арга гэдэг юм. Одоо тэгээд ер нь тэгээд одоо хараад хахад муудцул хүүхдүүдээс лож муудлах гэж байгаа шүү дээ.
Нэг тэгэл амир муудалцах сэдв бол гарахгүй. Тэгээс яг нөгөө хоёулаа тулах юм бол сэдв байхгүй болсон. Яг тулаад нэг чи би гэд нэг үзчүүл үзчих гэхээр бас тийм юм байхгүй болчоо. Тэгэл хүүхдийн өрөөрөө ороод ирэхэд тэнд чи зөндөө шалтаг байж гисэн. Тий, тэгжил яа нөхөөс шүү. Одоо тэгэд нэг актер яахгүй юм дуу бас. Тэгээ ер нь тэгэд анх нөгөө одоо нийлж байгаа хосууд босууд ч юм уу тий тедэрт ингээ яг тедрийг ингээл бодож одоо ингээ ярихад анх ер нь бол тийм юмнууд амар их байд юм. Энд чинь дүнгэжл нөгөө бие бинтэйгээ танилцж байгаа. Тэгээд хүн чинь гэхдээ яг нөгөө бүх юмыг өөрийнхөөрөө хүлээж авд юм шиг байна. Би тийх дуртай юм чи энэ ч гэсэн тийх дуртай гэж автоматар бодд юм уу яадэ. Тэгэхээр тийх биш юм шиг байнамаа. Ер нь бол эхлээд нөгөө хүн яг юунд дуртай, нөгөөдх нь яавал тайвшрах гээд ингээд л эхлээд мэдэх хэрэгтэй юм шиг байна. Тэгжээ тэр аргыг хэрэглэхгүй бол яг өөрийнхөө дуртай аргаар байлгах гэдэг нь бүтдгүй байлээ. Тэ. Тэ яаж байгаа нөгөөдх нь нөгөө зүрүүд болохоор тэгээд бүр яагаад тэр нь байж болохгүй. За нэг ийм асуулт урган гарч ирлээ. Тэр нь юу вэ гэхээр би бас тойр дээр л гарч ирж байгаа л да. Яг дгүй тойр онцлогтой бас 10 хэдэн жил гадаадад амьдэрсэн хос. А бас 10 хэдэн жил Монголд амьдэрсэн хос хоёр бол бас ялгаа бас байгаа тий. Тэгэхээр энэ хосуудад ер нь гадны нутагт хүний нутагт амьдрахаар ер нь ямар байдгийг тэр онцлогийг нь хэлээч. А дээрээс нь тойр бас австрт байгаа өчнөө олон орны бас хосуудтай гэр бүлүүдтэй танил татна байгаа тий. Яг ингээд тэдрээс ялгагдах монгол хосуудын ялгагдах юм наа энэ юм байна да хордоо ярьж исэн ч гэдэм юм уу те манай монголчууд нэг иймэрхүү юм байна да гэсэн тийм бай ажиглагцсан ажиглах байвал хэлээч тий гадаадад нөө гадаадад хосоороо цуг авах ер нь хүмүүс энд байдаг хосууд ч гэсэн ер нь хэлдэг шүү дээ айгуух чанарын мэдэж авдаг гээл чанар нь танигддаг гээл те тэр амар үний юм шүү гээл яагаад тэгвэл энд чинь нөгөө нэг бэрхшээл аягүйх тулгарна ш зүгээр Монголд байгаа шгээ биш. Тэгээд Монголд бол заа ингээл муудалцлаа гэж бодход нөгөө зүгээр наа захын жишээ авал ярихад одоо энэ юу ээж авдэр амьдрдгээс хүмүүс бол гэрл рүү гай авчих ч гэдэг юм уу тий. Альсгүй л тусдаа гарсан байлаа ч гэсэндээ уйлал гонгнол очих хин нэг хүн байж идэг байхгүй юу. Тэгэхээр энд бол тийм биш ш. Гараад явсан ч ганцаараа явна хаашаа гарч явах юм. Тэгэхээр яг л бэрхшээл тулгарсан ч муу юм тохиолдсон ч яг л бүхэл юм яг хоёулахнаа шийднэ. Яг л бүх юм. Тэгэхээр илүү бат бөх бол тийм шүү ан гэр бүл. А тэгээ илүү чанар нь танигдаад өстой салах нь салдаг бах бүр нийлэх нь бол бүрэл бие биендээ илүү дотносож бүрэл биений хамгийн сайн үнэн ч найз нь болдог бах. Яг тэгвэл яг л яг үнэхээр л хоёулахнаа. Найз нөхөд хичнээн байгаа ч гэсэн яг дотны хүн гэвэл тийм ээ. Яг тийм тоор ч гэсэн тэрийг бас аа харин тэрийг аягүй сайн мэдсэн учраас бас энийг бас тоороор хилүүлэх гээд байхгүй юу? Тий. Тий. Тийм битээс бас тэр аягүйх ажиглагдсан. Тэгээ хүүхдтэй ялангуяа байхаар энд чинь нөгөө нэг Монголд ч ингэж байсан бол хүү тэр минь энэ минь хараад өгөөч ингэж өгөөч гэж хэлж байгаа хичнээн Монгол найзууд байгаа ч гэсэн Монгол найзууд нь бүгдээрээ ажилтай бүгдээрээ хичээл сургуультай. Төрийн найз учраас яг л бүгдээр оюутан найзуудаа юм чинь. Тэгээд тэр завгүй хүмүүсээс чинь байнга ингээд бит хоёрын хүүхдтэй гэсэн чинь хүүхдээ харуулад өгье. Тэгээд өгөөч гэхэл байн тэгээд л болохгүй. Тэгээд хилчлэн бүгдээрээ завгүй учраас тэгээд яа ингээд хоёулаа л би бүх юмныхаа өмнө хоёулаа л хариуцлагатай. Тэгээд 7 хоногт ярддаг ш, тээ. Дараа 7 хоногт юу вэ? За чухал чухал нөгөө цагууд юу вэ? Хамгийн чухлууд нь юу вэ? За тэгээд нөгөө нэг чөлөөтэй цагаараа юу юу одоо дараагийнх нь юу вэ гэж хойлоо. Маш нөгөө нэг урдны 7 хоногт бүгдийн бишэд авчихсан календар дээр. Тэгээд за иймтэй хүүхдүүдийн иймтэй чиний ажил юу вэ? Чи явах уу? Би явах уу? Хүүхдээ хуралч юм уу те? Тэгээд завсар цагаараа ер нь нэг юм жоо хуваартай манах чи. Завсар цагаараа хойлонд нь гой завтай. За би завтай байна. Тэгвэл би үлдээ. А чи фитнест явах юм бэ? Би нэг өглөө хүүхдүүд юунд нь хөргөөд өгчүн, цэцэрлэгт нь хөргөөд, сургуульд нь хоёр л ингээд цэцэрлэгт нь хөргөөд өгчүн. Тэгээд ээж нь дараад авчин. Тэгээд би ажилдаа яваад өгнө. Ээж нь өглөө нөө тэрнээс эртээ очиж байгаа болохоор гих мэтлээ хуваар бол байна. Хуваар яг тэгэл амар яриад ярилцаал. Тухайн тухайд нь сайн сайн ярилцаал тэгэл. Тэгээд даваа нэр Монгол юуны хэлсэн даваа тал гэсэн шүү. Тий, даваа тал ялгаач гэдэг юм уу? Эсвэл болов энэ биднэрт байхгүй одоо гадаадад байдаг нь хосуудын нэг тий нэг тийм чанарч гэдэг юм уу те тийм ажигласан юм байв. Эсвэл эсрэг ярина. Гадныханд байхгүй биднэрт байдаг чанарч гэдэг те аль алиг нь бас үзэж байгаа хүмүүс гадныханд гадныханд байдгүй биднэрт байдаг гэхэд би яг тэгж анзаараад идэв шүү дээ. Ингээд энэ нөгөө Европ
Европт чинь ялангуяа өөрсдийнхөө соёл интерес болоош гэдэг юм уу. Хитрхий биенийх амьдрал руугаа нэх оролцдоггүй. Монголчин болохоор яг үнэхээр нөөний хүнтэй сууж байгаа бол гэр бүлтэй суудаг гэж бас ярьдаг шүү дээ. Манайх бол яг ингээд одоо ингээд бит хоёр ч гэсэндээ өөрсдийнхөө гэр бүл дээр ярилцахад ингээд манай нөхрийн гэр бүлч тэр манай гэр бүлч ингээд бүгд ингээд ахтүүс шиг байдаг байхгүй юу? Ерөөсө танаа тал манаа тал гэж юм байхгүй. Яг л ингээд бүгдээрээ нилээл яг л ахтүүс шиг амар дотно. Яг энтхийнхэн бол тийм юм байхгүй. Ялангуяа Европ хүмүүс бол яг хуу ингээд турк мөрк ч юм уу, тимир хүмүүс бол ямар тимир хөө гэр бүлс тийм байж яах шиг байгаа. Тэр үндс төн үндснээсээ л болж байгаа бол та тэрсэн нөгөө нэг ёс юу гэж ч нөгөө нэг ёс заншил юм тий. Соёлын ялгаа гэж нэг том байгаа. Тэгээд миний бодлоор бол надад болохоор Монгол тэр хосуудын тэр зам бол амар гоё зам санагддаг байхгүй яа. Үнэхээр л миний яг л ингээд амьдралаа тэр чигтэн туулнал гэж бодож ханаа сонгодог ш хүн тэрнээс шал бол аа салчаа дараа нь бас нэг өөр үнтэй болж магадгүй гэж хизээч хүн бодож сонгодог ш тий. А эдгэр болохоор амар сэтгэхгүй тэр салалт малтыг бол амар юунд ч тооцдгүй ингээд дараа хідэн чүнтэй амаагүй салаад нилээ сууж тэрийг ингээд юмд тоодгоо а төдий чинийгэрээ бас яг тэр суусан үнтэйгээ хитрхий дотн бүх юмаа хуваалцдгүй юм шиг санагдсан. Манайхан бол яг л ингээд миний хань нөхөр нэг гэрт байгаа хүн бол яг л нэг хүн шиг бүх юм маань мэдэх ёстой бүх тэгж бодож байдаг шүү дээ. Гэр бүлийн ч гэсэн хамааруулаад тэр минь энэ минь ээж минь огт хадам ээж амдрын мөртлөс бэрүүдийга миний охин гэж миний хүү гэж те хөргнүүдийга тэр бол тийм амар гой дотн юм Монгол талаа байдаг эднийхэн талаа. Тэгээд хосуудын хувьд бол би Монгол залуучууд гэдэг юм уу Монгол хосууд их дотн байдаг болов уу гэж боддог шүү дээ. Ер нь бид нар ингээл нэг гэрт орчхол юм болов шууд ингээл биеэ сул тавьчихдаг те. Тэгэл болоо одоо тэнд ингээл цэмбэгнайл ингээл те бас нэг одоо юу гэдэг юм бэ мэдхгүй бие бариад одоо хүндлэл гэж мэдээж байна л да зүгээр хүндлээгүүдээ биш яг ингээл шууд ингээл хүн сэтгэлээ нээдэг гэж юм уу яг өөрийнхөөрөө байдаг те одоо ингээл бит хоёр гэр бүл болсон учраас чи намайг мэдэж аваа би энд байна ма те Монгол осууд нэр юм би бол Монгол осуудын хамгийн их гоё зан чанар энэ юм болов гэж боддог юм Монгол осууч Монгол хүний те ингээл хүн итгэсэн л болоод ингээл гоё бие сул тавьчихдаг өөрийгөө зориулчихдаг те тий би энд байна ав гэж Монгол тэр хосууч гэлтгүй Монгол хүний зан юм шиг байгаа маа нэг итгэсэн хүн дээр тэгэл бүх юма зориулдаг ани үнэн сэтгэлээсээ үнэн сэтгэлээсээ бид нэр тийм тоглолт байдгүй ингээл хүний эмийг сонсоогүй байж нэг сонсож байгаа юм шиг ингэж байгаад байхгүй те одоо шин зүгээр ингээл нэг инээдгүй юм багт ингээл нэг худлаа инээдгүй ч юм уу те Одоо энэ ч нэг юм боловсон ёсны нэг юм байна шүү дээ. Бас ингээ хүнтэй нэг ингээд ийдэг гэд. Анх ирчээд би бас хүнд амар муулуулж ялаа шүү дээ. Ааха. Ноо юу гэд амар юм уурта ийм царайтай гэд намайг ааха. Гадаад үзүүд амар их тэгдэг байлаа шүү. Чи инээд хүн өндөр гэж асуух байлаа шүү. Ааха. Тэгэл тэгэхээр би нөгөө жоохон бүдүүн мүдүү хоолоо те. Ааха. Тэгэхээр би өөдөөс нь хэлнэ. Инээдтэй байхгүй хаад юугаа инээдээ. Яг уурлаа. Уулын би бол уурлаг зүгээр л айтах хийж байгаа байхгүй юу? Инээд хүрэхгүй бол би инээхгүй л гэсэн утга. Тэ? Тэнгууд л ингээл нав тэнгууд нөгөө ингээл яваад биш үү цаашаа. Окей, энтэй бол юм яриад хэрэггүй те. Надтай нэг жоохон ингээл нэг тал яах гал ингээл тав уу солихсан чи ингээд тав уу солихсан чи наа чи ёстой балай амар ууртай байл ингээд. Тэгээ тэр тал дээр яг инээвэл инээсэн шиг инээдэг үнэхээр сэтгэлээсээ инээдэг сонсоо сонсон шиг сонсдог яг тийм нөгөө нэг дүр эсэгдэггүй Монгол зан юм шиг байгаа. Туслыг гэвэл манайхан одоо нөгөө үгийг гэвэл ганцаасаа гэдэг бол яг үнэн байгаа байхгүй юу? Өөрөө юу ч хөөж иж хүнд юм өгдөг тэр айгүй гой зан. Би бол тэгж боддог. Өөрөө 100 төгрөгтэй үйж иж л 80 нь хүнд өгчдөг байхгүй юу? Хойлоо бүр сэтгэлээ халаа. Тэгээд одоо 100 төгрөг чамд одоо мөнгө байгаа мөнгөөр байгаа байгаа 20 үлдчихэд идэг 20 нөгөө 50 төгрөгний юм авах гэсэн үрдэггүй. Тэгэл тэгэл яг авцсан юм шиг явчихэд байхгүй юу? Өөрөө 20 төгрөгтэй. Тэ? Тэр хүн айгүй гоё зан. Би бас тэрэнд айгүй. Тэрийг их гоё зан гэж боддог шүү дээ. Үгийг гэх юм бол яг байгаагаал өгдөг. Эсвэл хүнээс зээлээд чамаагүй хүнд өгчлөг. Яг л тэр нь өөрөө үгий гэж бодсон учраас тэр бас хүний гоё сэтгэл те. Тэгэхээр одоо хосууд чинь бас хүн юм чинь тэгэл тэр дан чанар бас орох бах. Зөв зөв. За за. За одоо нэг манай хосын жарын хамгийн гоё асуулт. Хамгийн гоё үе юм гэхээр. Тэгээд энэ юу вэ гэхээр би биэнд амлалт өгдөг үе байгаа. Тэгэхээр яг энэ цаг мөчид манай хосын жарыг үздэг. Магдгүй хоёрын аав ээ, зүрх хүмүүс бүгд үзэх бах. Магдгүй энэ нэвтрүүлэг ингээ онлайнд ингээ үрд хадгалагдсан үлдэн, тэ? Тэгэхээр
Яг энэ цаг мөчөд төвшин баяр өнөөдөр уучрал юуг амлах чадах вэ? Заавал том юм байх шаардлагагүй тийм. Уучрал төвшин баярт өнөөдөр яг юуг амлах вэ? Гол нь энэ амлалт бол насан туршдаа хүрнэ гэж бодож одоо хүрч би чадна гэсэн тэр л амлалт байх ёстой. Нэг л. Амлалт гэж яасан чи манай хүн ерөөсөө амлалт өгөх дурггүй байхгүй юу? Тэгээ би тэгт н анх дөнгөж үерхдэг ахт бол амар уур үрдэг байсан. Яагаад амлах чадахгүй гэж чи ингээд хайртай бэ чадах юм бол амлаач гэж би яг юуны амлалт хүсдэг байснаас санахгүй байна. Гэтэ айгүй айгүй их амлалт яг хүсээд идэг байсан юм аа. Юуны амлалт одоо санахгүй байна. Тэгээ надаа амар их байнгын тайлбарлал нөгөө тийгөө амлах дурггүй гэ. Яагаад гөлхний юу ч болохыг юу ч мэдэхгүй те амлалтандаа хүрэхгүй тэгэл чи амлалтандаа хүрэхгүй байх гэсэн үг юм уу гэж би тэр үед амар мангар мангар юм бодолт хийгээддэг байсан. Одоо тэгтээ бодохоор амар үний юм бэл яг одоо ингээд 10 гаруй жил болсон. Юу н амьдрал юу л бол юу л тохиолд нь штэ тий өхөл хацал гэж юу л бол юу л тохиолж байна. Тэгэхээр жижигхэн жүнгэл. Одоо зүгээр л ингээд дүүдээ би чихэр маргаа агаан ах нь маргааш дүүдээ очихдоо чихэр авч очно гэж хэлжэл гоо н амар муухай пессимист ч гэсэн тий юу н ингээд юм ямар нэг юм болоо хэтэр үгүй маргааш 10 чихэр аваад очиж чадахгүй л байгаа байхгүй дүүдээ жишээлбэл. Тэгэхээр нөгөө дүү нь болохоор чихрээ үлээгээд аага үлээгээ байж гин. Тэгээд ах нь ямар нэг юм тэгээд талаасаа бодоход ч тэр ер нь ингээд амлалт идэх чинь бас амар хилхэд бас хэцүү юм юм байлээ. За амлах юм уу амлах? Амлахгүй гэдэг. Энд амлахгүй шийдсэн. Тэ би амар өөр надаар яаж байгаа манай хүн ингээд юм бото одоо тийм чи би ч одоо бодчих юм яах юм гэдэг талруугаал явчихлаа. Би барыг сурцсан тэгээд энэ л сураад энэ тэр гоо юм байна. Тэг. Би энд яг сонсоод байгаа даа байхгүй. За энэ юу гэж амлах юм аа гэдэг нөгөө хэн тогтоож авахгүй. Тэгээ энэ би хэлгээд нь шүү дээ. Тэгэхээр амар юм, амар том юм юм. Одоо ингээд хичнээн хүү одоо ингээд дахиад нэг хүүтэй олохыг хүсэж байгаа ч гэсэндээ ингээд амар хүү гаргаж өгнөө энээрэгэд амар амлах чадахгүй байхгүй юу? Мэдээж хүсэж байгаа, хоёулаа хүсэж байгаа мэдээж гаргахыг хүсэж байна. Тэгтэл хүн юу яг юу болохыг мэдэхгүй шүү дээ. Амар ирээдүйн юм уу? Тэгээ би бас тэрийг төгөөг хэлснээсээ шүр амар их бодоод одоо ер нь тэрийг бол ойлгоцсон ухаарцсан байна тэр үгний амар чухлыг. Нин амлахгүй. Гэхдээ үгүй хүссэн үед нь цөөн сэгсэрч өгнө. Тэрийг бол амлах чадна. За. За баярлалаа. Цөөн яг идмээр байгаа үед нь за нэг цөөн ийх үг яг тийгээ гэж цөөн гин бол сэгсэрч өгнө. За нилээ сонслоо. Би бол бас нэг том юм амлаа да одоо. За. Цөөн муугаас бол одоо харин ямар ч байсан манай хүн чи яг одоогийн одоогоор бол улсаас авсан гавья шиг л байхгүй. Уу яаж хийж байгааг хөөцөлж байгаа одоо авч өгнө. Төрий одоо. Тийм. Тэр нь бол би ер нь сайн хөөцөлдөн. Хувь нэмрээ их оруулна. Тийм, тэрийгээ би амлаж гин. Яг энэ бол найдвартай. Хөөцөлж байгаа төрий одоо авч. Би яг ямар бат ингэ мэдчихлээ. За. Тэрийг л амлая да. За. Дай тустэй те. За. Хоёр амарлаа. Манай үзэж байгаа хүмүүс зориулаа. Тэгээд хасын жарын өрөө үзэж байгаа хүмүүсийн зүгээр гол зорилго нь өөрсөнтө хэрэгтэй юм авалж мэдгэрл үздэг. Үздэг. Хасын бол хүмүүс бол хасынхаа харилцаанда нэмэр одоо болох ямар зөвлөгөө байна гэж хайж үздэг. Ганц би хүмүүс болохоор за би хастаа болох юм бол яах вэ гэдэг ингээд сонирхож хэвчлээ үздэг. Тэгэхээр та хоёрын зүгээс өнөөдөр манай хасын зэрэг үздэж байгаа залуучуудад болон заавал залуу гэхгүй те бүх насны хасуудад зориулаад өөрсдийн зүгээс өөрсдийн туршлагаасаа зөвлөвөл би болохоор яг ингэж бодож байна. Амар хичнээн хос болоод одоо нэг гэрт ороод нэг хүн болох болох гэж ярьдаг шүү дээ. Тэгсэн ч гэсэн яг л ингээд хоёр өөр хүн юм чи яг хувийн орн зай амир хэрэгтэй юм байлээ. Дуртай юмаа хийх хэрэгтэй, өөрийгөө хөгжүүлэх тэр цаг хугацаа нь хэрэгтэй. Тэгээ битэр хүн нөө завгүй байх тусмаа их юм амжуулдаг гэдэг чинь яг үний юм байлээ. Битэр ингээд гурван хүүхдтэй болоод ажил хичээл бүх юмаа ингээд давхар хийх тусмаа илүү хөөртэйгөө хөгжүүлж мөгжүүлж эхэлж байгаа байхгүй юу? Тэгээд тэрэнд битэр дээр тэрэн дээр ч гэсэн амар бүр ярилцж байгаад бүр нэр үнэхээр ярилцаа төлөвлөөд чамаагүй яг тэр хувийн орн зайг гаргаж өгөх хэрэгтэй гэж би бодод. Яагаад гэвэл хүн дээ нэг чөлөө цагаа өнгөрүүлэх одоо ингэ хичнээн гэр бүл ингээд цугтаа авах гоё ч гэсэн дээ яг ингээд зөвхөн өөрөө өөртөө зарцуулсан бас нэг хугацаас хэрэгтэй юм шиг эмгтэй хүмүүс дэлсгүй хэрэгтэй гэдэг юм уу? Надад бол хэрэгтэй байгаа гэдэг юм уу? Тэгээд тэрийг манаас амар их гаргаж өгдөг. Тэгээд дуртай юмаа хийх тэр одоо юу гэдэг чинь найзуудтайгаа зүгээр бүжиглэх гэж болж шээ тэр нь манаа хүн болж та
Тэгэл би бол тэгэл найзууд найзуудтайгаа тэгэл яваад гээш. Тэгэл тэр мэрч гисэндээ ерөөсөө тийм хамаагүй. Манай хүн ч гисэндээ тэгэл гарч аа сайхан тухтаа киногоо үзэх бол киногоо үзэхчээд юм уу тий. Фитнес. Мистэ амар кино үзэх гэж нэрээ. Амар киноны авах таахгүй. Зөв зөв зөв. Тэгэл яг тэр дуртай юмнуудыг хийлгэх хэрэгтэй юм бэ. Тэгэд тэр орон цагийн нөхгүй бол ч чинь амар хитрхи хөө хүнийх нь орон цаадаас амар халдаад авахгүй. Яг би ингээд нөхрөн ч юм эхнэр нь гэхээр л тэрэнд нь халдаж өрөөсө болохгүй шүү дээ. Би бол яг тэрийг амар мэдээж ухаарч авчаад энэ анх дөнгөс суухтаа бол тийм мэддэггүй байсан юм хэрэгтэй. Яг ингэ цаавтай байсан юм чинь. Одоо ингээд хоёулаа жоохон завгүй болоод ирэнгүүт л яг нөгөө тэр хөө хүнийх нь орон зай хугацаа нөгөө нэг цаг хугацаа өөрөө өөртөө зарцуулах цаг хугацаа жоохон бага болоод ирэх тусам тэрийн бүр их гаргаж өгөх. Яг нөгөө нэг зоригтойгоор тэрийг гаргаж өгөх хэрэгтэй юм байна л гэж амар сонирхолтой шүү. За төгс. Тэгээ яг ялангуяа тэр нөгөө нэг залуу хосууд те ялангуяа бүр би нэгэ харамлаад бүр л баян цуг байх гэдэг шүү. Тэр үе дээрээ бүр ялангуяа тэрийг харамж ойлгоод яамаар яа за найз залууны явмаар агаал явуулаад өөрөө тэр оронд нь өөрийгөө хөгжүүлэх туфтаа юу вэ? Юунт туфтаа яг тэрийгээ ийгэл ингэж явуулах гоё юм шүү дээ. Тэр хүндээ цаг гаргах тэр цагаа бас өөртөө бас цаг гаргаж ашиглаарай те. Ашиглаарай тийм. Тийм бай. За төгшин баяр ёо. За би одоо залуучуудад тосуудад хүлээцтэй л байж сурцгаа гараа гэдэг юм уу хүлээцтэй байцгаа гараа л гэж л одоо өрөөлье да. Тэ яг энийг өөрөө нөгөө нэг би энэ амьдралаасаа гэр бүлийн харилцаанаасаа ойлгож авсан гэдэг юм уу. Тэ тийм учраас хүлээцтэй байх ер нь юмны одоо их үүсвэр одоо юу гэдэг учир шалтгааныг тайлнач гэдэг юм уу. Хүлээцтэй байх ер нь бас л их амжилтанд хүрэх бах. Гэжил би бодчих юм да. Тэгээ залуучууд хүлээцтэй л байцгааж байгаарай. Гэхдээ хүлээцтэй байлаа гэдээ бас мандар хүн шиг байна гэж бодсон шүү дээ, тийм ээ. Яг ямар үед нь би дуурах уу, ямар үед нь дуурахгүй байх уу? Үг сүрүүл хэмвэл үг сүрүүл бороо гэж үг байгаа шүү дээ. Тийм. Тэр шидэл яг дуурсан болгоны өдөөс нь дуурах хэрэг байна уугүй юу? Ямар үед нь дуурах хэрэгтэй вэ? Хэрвээ тэр одоо би дуурах дуурахгүй мэдэхгүй бол зүгээр дуугүй ажих шиг сайхан байхгүй байх л гэж бодож байна л да. Одоо тэр жил би урайлие. Тэ би одоо нэг аамар зүвдэн ч гэж юу аах вэ зүгээр. Эмгтээчүүдэд бол яг аамар төсөөлж. Тэгээд би сэтгэл нь бас ахаад нэг юм хэлчмээр санагдаад байна. Би одоо эхнэр бид хоёр энэ яг нэвтрүүлгээс үүд нь 3 хүүхдтэй мэдчилгээ төвшүүлмээр байна. За болдгоо яах вэ? Тэг би энийг их хэдэн жилийн дараа чи мэдхгүй олон жилийн дараа ингээд үзээсэ хүүхдүүд аав ээж хоёр маань ийм залуу байсан байна ийм одоо бүсгүй байсан байна ийм үзэл бодолтой байсан байна тий. Тэг би одоо 3 хүүхдтэй хэлий аав нь гоё залуу байсан юм байгаа. Тэг өөрийгөө л одоо тэгж хэлээ да өөрийн бага үзлээ сайн уу. Тэгээ одоо ирээдүйд гарах хүүдээ бас ингэ тий. Та гурлаа аавтайгаа адилхан шүү. Одоо бол үгүй ээжтэйгээ адилхан гэдэг аа. Том болоод өөрснөө ойлгоно аавтайгаа адилхан шүү. За ээж нь юм л юм. Тэлч хүү. Тий хүүхдүүдлээ зориулаад нэрэ тий. Тий өөрснөө зохион байгуулсан одоо. Хүүхдүүдээ зориулаад аав ээж хоёр нь маш их хайраар хүүхдүүдээ өсгөж байгаа шүү. Аав ээж нь маш их хайртай шүү. Бүхэл зүйл ээж аав хоёр нь хүүхдүүдтэй зориулж байгаа шүү. Залуу нас одоо юу ядх юм? Тийм үү? Арай хүндүү. Хүүхдүүдийнхаа төлөө бүхнийг хийхийг хичээнэ. Тийм, бүхнийг хийхийг хичээнэ. Аач байна. Ийм ингээд зураг авахулж байгаа шиг ийм залуу бүсгүй хоёр байна шүү. Аа за. Оо эн чинь бас сонь шүү дээ. 10 жилийн дараа ч юм уу 20 жилийн дараа ч юм уу үзээч үлээ тэ. Алаа угаасаа тэгэл ингээд хадгалагдчихвэ юм чинь. Би анх энэ нэвтрүүлгийн тухай бодож байхдаа үзэж энэ нэвтрүүлгийг өөр хүмүүсийг үзэж байхдаа л бодож ирсэн. Ингээд энийг олон жилийн дараа хүүхдүүд нь үзвэл хоё юм байна. Аав ээж хоёр маань ийм залуу ийм бүсгүй байсан байна тэ. За ийм боломж олгосон та хоёрт баярлалаа. За баярлалаа. Тэгээ өнөөдрийн хосын жор маань бол хосуудад маш их жортой, дээрээс нь бас сайхан яриа өрнсөн ийм сайхан хосын жор нэвтрүүлэг боллоо. А тэгээд өнөөдрийн бас хосын жорны онцлог бол их нутагтай биш гадны нутагт амьдарч байгаа монгол хосууд маань өөрсдийнхөө бас туршлагаасаа хуваалцаж ярьлаа. Тэгээд бүгдээрээ эргээд эх орондоо бүгдээрээ уулзна.
А бас дээрэс нь бид нар одоо үргэлж сайхан холбоотой байх болноо. Олон сайхан зүйлүүдийг бас хийнэ гэдгийг бас хэлмээр байна, тийм. За, тэгээд баярлаа. Ийм цаа чи ярих. Яри. А бас нуу. За, ийм цаг нэвтрүүлэг санаачилж, зохион байгуулж, өөрснийхөө цаг цагийг зориулж хийж байгаа тоорт маш их баярлаа. Энэ бол одоо маш олон залуучуудад соён гээгэрүүлэх гэдэг юм уу, тийм. Тийм үүсэл бол том хөв нэмэр болж байгаа гэж би ойлгож байгаа. Бид нар хүн нөгөө нэг хэлхээс нааш гэдэг шиг хүн харахгүй бол мэдэхгүй шүү дээ. Бас өөр юм хүмүүс байдгийн байна. Хүмүүс ингэж би танаа бараг бүх дугаарыг үтсэн баха. Надад бол аюу таалагдсан. Ярьж байгаа гэр бүл болгон, залуучууд болгон өөр ингэсэн хүсэл мөрөөдөл, өөр ингэсэн өөр арга барил одоо юу гэдгийг амьдралын хэм маягтай. Тэрнээс хүн ингэж суралцаж яа кино үзсэн юм шиг те. Гой кино үзчих гоё шүү дээ. Сэтгэл хөдлөл би тэр өөрөө кино дотор явж ивэл надад айгүй гоё өгч шүү дээ. Энийн оронд би байсан бол ингэх байсан ч гэдэг юм уу те. Тэр шиг залуучуудад айгүй гоё уран зориг өгч байгаа та хоёр маш их баярлалаа. Ганцхан энэ хосын жоор ушаас бусад хийж байгаа бүх нэвтрүүлгүүд чинь амжилт хүсье. Өшөө илүү их гоё зүйлийг санаачилж хийх бах. Хэрвээ бид хоёр чадах зүйл байх юм бол чадхаараа туслана. За баярлалаа. За баярлалаа. За ингээ өнөөдөр хосын жоор маний хөрөө өндөрлж байна. За дараагийн дугаараар баярлалаа. За баярлалаа. Баярлалаа.